баржитгэн өстачин. За сайн байцгаана уу. Битгэс сонс подкастын нэгэн тусгай дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Бид нэр яг одоо энд гал төрөлцсөн тулгыг тойроод сууж байна. Тулах тойрсон ярилцлага Лос Анжелесийн зүрхнээс. Нэг нь бид нэр яг зүрхэнд нь байгаа тий. Тий. K-Town-ы яг зүрхэн дээр байсан. K-Town-ы зүрхэн тус газраас бид энэ ярилцлагыг хүрэх гэж байна. Тэгээд гал бол үнэхээр халуун байна л та. Аа тэгээд битгэс сонс подкастын одоо бас те нэг одоо томилтоор бас явж байгаа гэж өөрийгөө ойлгоод байгаа. Тэгээд манай бас зочноор орж исэн. Одоо энэ дугаарт бол одоо зочин хөтлөгчөөр орж байгаа те. Тийм, Нобо уцаа гараад ирсэн байна. Нобо маань ирсэн байна. За тэгээд бит хоёрын гол сууж байгаа энэ хоёр үзэсгэлэнтэй бүсгүй бол за миний яг зүүн талд бол цацаа сууж байна. Бас зүүн талд бол оноо сууж байна. За тэгээд өглөө те. Одоо чи хэд болж байгаа юм бэ? 7. Өглөө эртний 7 өнгөрч шээ. Тийм, 7 өнгөрч байна. Яг одоо нар мандаад даунтаун Лос Анжелесаас одоо ингээд нар тусч байна. Тэгээд энэ өглөө бас урилгыг аваа те. Цагаа зохицуулаад ирсэнд баярлаа. Сонь сайхан юу байна да? Сайхан намарч байна уу те? Юу энд намар бол болдог уу? Намрын өөр амьсгал юу нэрж байгаа те? Юу нэрж байгаа шүү. Юу нэлийн орж байгаа. За, юуны өмнө бас энэ хөө битгий санс подкастаа урьж оролцуулж байгаа бата болно аа да баярлаа. Тэгээд за, баярлаа. Тийм, тэгээд илээд бол ерөнхийдөө одоо л яг сэрүсэж байна. Бид нар ч бас гадуураа жакет энтер өмсөөд сая өглөө бид нар зураагаа уулзахад бас нилээн хүйтэн байлаа шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээд бас галаа асаачлаа. Тийм, галаа асаа. За, одоо жоохон бичиг унтрахгүй бол бас нилээн халж байна. Тийм, нар яг гараад ирцэн байгаа тий. Тийм. Тэгээд сонь саахан гэх юм бол яваад угаасаа миний хувьд бол Лос Анжелес хотод амьдардаг. Тэгээд намайг бол оюун жаргалын онон тунгалаг гэдэг. Тэгээд зарим хүмүүс манаас Onos Makeup Оно гэдгээр мань бас таньдаг. Тэгээд Instagram дээр бас Onos Makeup байгаа тийм байгаад аха. Тэгээд Лос Анжелес одоогоор л 9 жил амьдарч байна. 9 жил. 9 жил амьдарч байна. Тэгээд makeup artist одоо яг энэ мэрэгчлэр ажиллаад л одоо бараг 6 жил рүү орж байна да. Оо за за. 6 жил гэдэг чинь бас 13 оноос тий. Тий 14 оноос. Тэгээд одоо 20 онд л Яг л 6 жил болох гэж байна да. Аха. А тавч танилцуулга тий. А маа цацаа болохоор би бас дөнгөж сая мэдлээ 99.7 тий. 105.5. Монголд Монголыг ярьж байна уу тий. Тий, Монголд радиог ажилуулж исэн. Тэгээд захирлаар ажилладаг. Бүр ран хийж исэн тий. Тий. Ажилуулж исэн. Өглөөс эхлээд ажиллаж байсан. Тий. Тэгээд одоо болохоор энэ чи одоо За сайн байцгаана уу. Та нартай энэ өдрийн мэнд хүргэе. Тэгээд юуны өмнө одоо энэ хүү нэвтрүүлэгт уурж оролцуулсан залуучуудаа маш их баярлалаа. Бас телевизэс одоо энэ хүү одоо подкастыг те үзэж байгаа, бичлэгийг үзэж байгаа залуучуудаа, бас подкаст сонсож байгаа залуучуудаа энэ өдрийн мэнд хүргэе. Намайг оюун далайн цацрал гэдэг. За радио сонсдог хүмүүс бол яг Анжела гэдэг нэрээр илүү мэддэг байж магадгүй. 15 настайгаас хойш Анжела гэдэг нэрээр хөтлөгч хийгээ. Тэгээд сүүлийн жилүүдэд нь яг арай өдөрдөг ажил хийжсэн болохоор ингээд жоохон холсон. Гэхдээ яг одоо бас энд ирээд одоо Америкийн нэгэн улсын Лос Анжелес хотод одоо магистра хамгаалахаар суралцж байна. Тэгээд давхар 90.7 гэдэг радио дээр бас яг дадлагжих байдлаар нэг туршлага солилцох байдлаар байгаа. Туршлага солилцох те баг туршлага өгөхөөр хэмжээнд байж магадгүй те. Яг одоо бол 15 жил 16 дахь жилдээ болж байгаа юм уу? Радиогийн салбартаа холбогдоод Одоо ч гэсэн яг микрофоны барилт нь уусаа яг нэг тийм радиогийн барилт байх шиг байна. Чоп чоп зүйлс юм шиг байна тест ба. Цацаагийн хаваа. Цацаагийн хаал яг чигчээ өрөө жоохон дээшлэлтэй тийм яг энэ бас нөгөө сүлжээгээ бас цацаастай. Тэр яа 1.7 ч маа илэн их тий. Тий. Лос Анжелес яг Universal Studio-гийн яг эсрэг талд байгаа. Аха. Тий. Тэгээс яг нөгөө хот хоттой ондоо ондоо сууг дээр бас цацдаг. Санта Барбара, Сан Диего гэдэг ингээд нөгөө суугууд нь ондоо болоод яддаг. Тэгээд яг ах уу одоогор л яг үнсээ ол ажилтан биш. Аха. Гэтэ тэгээд миний хувьд бол маш том боломж нөгөө юм суралцаж тий. Тэр тогоонд тий. Тэгээд дурцлах солилцно гэдэг чинь бас тий ингээд яг өмнө 15 жилийн өмнө хэлсэн ажлаа энэ цагаад үргэлжлүүлээд явж байна тий. Яг миний хувьд бол том мөрөлдөл л дөө. Тэгээд яг англи хэл дээр ярих гэдэг бол бас чанга байна яг үнэ хэлэхэд. Одоо тэгээд хичээгээл явж байна. Хилээс сурч. Тэгээд хурдтай сурж гэсэн үг шүү дээ тий. Шууд одоо
эфир дээр ярьж сорно гэдэг ч бас ярих гал хичээж юм да. Тийм шүү дээ. Бас ингээд зүгээр амьдрал дээр ярих нэг өөр шууд ингээд эфир дээр ярих чинь бас хүн дээр тулгамд нь яг төрсөн бид нар чи яг Монгол төрсөн болохоор яг ингээд бас хоёр дахь хэлийг эзэмшнэ гэдэг чинь тийм бас нэг амаргүй гэхдээ мэдээж яг хэл сурах гэж ирсэн. Хай байас өөргүй ирсэн баггүй юу? Яг энэ үнэнгээ л хэлий. Би бас мэдгүй хүн ирсэн. Тэгээд нөгөө юу ч ойлгодгүй хүний body language-ыг хараад ойлгодог байсан. Тэгээд юу ч мэдгүй. Тэгээд одоо ч гэсэн би сураад л байгаа. Тэгээд муу байгаа. Тийм сайн биш. Тэгсэн хэрнээ ингээд яг тэр хоёр дахь хэл дээрээ ингээд ярьдаг ажил хийн гэхээр нэлийн асуудалтай. Гэхдээ хичээх юм бол хүн одоо тэр дотор нь мөрөөдөл юм шиг байсан зүйлс болгон ингээ бүтэх боломжтой гэдэг ингээ хараад үнэхээр одоо урмаа. Надад бас тэгээ санагдчихлаа. Яг хүн яг юм ер нь юм тодорхой хэмжээний бас юм дарамтанд орж иж юмыг хордон сордог тий сурхаас өөр аргагүй болдог тий. Тэгээ одоо юм тий тушаал өгсөн юм шиг тий яг тэрэндээ ингээ ер нь альбан юмд яг хичээгээд явах юм бол ер нь мөрөөдөл төдийгүй тэр чинь бас нэг юм зориг болоод тэгээд ирэнгүү ямар нэгэн байдлаар тэндээ дөхчихсэн 15 жилийн өмнө ингээд бас дэлхийн хэмжээний радиогийн яг ингэ ажилт нь тий одоо энд яг ингээд би оролцсон гэдэг чинь дараа нь ингээд байж гин гэдэг чинь бас айгүй том тийм одоо асар хол байсан ч гэсэн энэнгээр юу аруулах гэдэг юм хэрэг ямарваа зүйл боломжтой байгаа хөөхгүй тий бусад бас одоо өөр ингээд том том мөрөөдөлтөө залуучууд болон тий шинээр гарч байгаа залуучууд бол ямар нэгэн байдлаар өөрсдийнхөө мөрөөдлийн төлөө нэг зүйлийг гэсэн өдөрт хийж яхад тэр нь бага багаар явсаар шат шатын дагуу тэгээд нэг өдөр ихэд яг ингээд маад цааш шиг бас яг ирцэн гэж сууж яхахыг үүсэхгүй шүү дээ. Оно шиг аа. Тэгээд оо маш яг ингээд холливуд яа. Ингээд энэ том тагаа байгаад байгаа шүү дээ. Яг энэ яг нөгөө сая төрөө хэлсэн шүү дээ. Яг энд ингээд ажиллаж байгаа бол бас их том боломж гэ тэ. Энд чинь нөгөө том тагаанд бид нар ч бас нэг тагаанаас бас гараад ирцэн байгаа шүү дээ. Нэг тагаанаас нөгөө тагаар өсөрцөн. Тийм тийм бас анц чи яг тагааны хүмүүс байж гин. Тий. Ганцхан яг юу биш те Америкийн биш яг дэлхийн хэмжээний яг entertainment-ийг run хийж байгаа болохоор яг ингээд зүрхэнд нь байгаа яг илээс гарч байгаа юм болох нь зөвхөн Америкт биш яг дэлхийд ингээд илээ нэвс хүртэл яг дэлхийд явж идэг те тэгэхээр бас ингээд энэгээр юу хэлэх гээд байгаа хэрэг айгүй өрсөлдөө их те тийм бол амар биш гэхдээ бүгд яг hard working хийж байгаа те. За оногийн талаар ярья. Оно анх 9 жилийн өмнө ирсэн гэж штэ те. Тэгээ яг ирээд яг анх шууд мейкапер гэж анханасаа зорьсон байсан сонгоцсон байсан эсвэл яг өөр одоо мэрэгчлэр ч юм уу те явж байгаа яасан уу анх Америкт за анх Америкт ирэхдээ бол хилний бэлтгэлээр иржсэн коллежи тэгээд яг тэрийгэ яваад сургуультай яваад ерөнхийдөө мейкап гэдэг зүйл чи одоо яг миний би одоо бас яг 2015 онд YouTube channel нээжсэн байдаг байхгүй юу анх одоо бас тэ жинхэнэ нөгөө YouTube Америк YouTube-чдыг үзэл өөрөө YouTube channel нээгээл тэгээл нэг жижигэн бодлолт нэмчлэг энэ төр оруулдаг байсан үе ихээр чи за тэгээ би тэрийг 2015 онд хийжсэн гэхээр одоо бараг л 2011-12 оноос YouTube үзэж эхэлсэн байгаа юм тэгээд анх YouTube үзэж эхлээд ерөнхийдөө хүн нүрээ ингэж бодхоор гой харагддсан байна ягаад ер нь Аз хүмүүс ховор байдаг юм бол ялангуяа Монгол хүмүүс одоо манай хүмүүс юм эдгээр нөгөө Mongolian family ли марла яг хамгийн анх бол бичлэг хийжсэн байдгийн тэгээд би бас яг марлагаа хараад монгол охин гэдэг нь эхлээд мэдхгүй тэгээд нилийн эдэмчлэгийн үзэж явж гаад тэгээд монголын туг хойно нь хараад тэгээд би холбогдчихсэн байдгийн тэгээд битээр яг ярилцаа яг тухайн үед болохоор яг би марлатай уулзахын өмнө бол бичлэг хийдэг байж байгаа тэгээд битээр бас хамтарч энэ бичлэг хийж явж гаад тэгээд ерөнхийдөө сонирхол маягаар эхлээд мейкапыг эхэлсэн л дээ тэгээд сонирхол маягаар явж гаад ер нь лос анжелес мейкапын иймэрхүү сургуулиуд ч гэдэг юм уу академи хэр байдг юм бол я судлаад үзсэн бодсныг бодход бол нилээн өргөн сонголттой байд юм лээ. Тэгээ миний яг орсон академик болохоор Michael Vincent Academy гэдэг. Тэгээ яг одоогийн байдлаар бол би тэр сургуультай багшлаад 4 жил болж байгаа. Тэр анх бол карьер яг тэнд эхэлжсэн. Тэгэхээр тий шууд оюутнаас эхлээд одоо багш болсон тий. Тий. Зүг зүг. Тэгэхээр угаасаа нөгөө эн чинь тэгэл Hollywood кино я бүхэл юм хийж байгаа юм шүү тий. Кино, реклама одоо юу гэдэг дуу. Хэрэг мейкап хийх хүний одоо нэг эрэлт бол мэдээж их байгаа гэж. Аж төрлийн видеонд мейкап зүгээр байх хэрэгтэй тий. Тэгээ сургууль нь хүртэл байж гэн тий. А Монголд болохоор бас яг мейкап гэхэр бас яг одоо л яг өөрчлөгдөж байгаа. Тий. Өөрчлөгдөж байгаа хүмүүс сурж байгаа бах тий. Тэгээд мейкап чинь бас маш том юм зах зээл, бьюти зах зээл гэдэг чинь өөрөө үнэхээр бас их том юм байна тий. Одоо жишээ нь Кайли Жанр чим одоо тэрбумтон бол долларын тэрбумтон болчихж байгаа тий. Биллионер болчих тий. Хамгийн залуу юм тий. Тэгэхээр энэ бол ерөөсө beauty products яваад энэ нэгээр бас ямар хүчтэй байгааг харуулж байгаа хөөх тий. Зах зээл байна. Ингээд дэлхийн өнцөг болон бүрээс яг тэр
makeup гэдэг индастри зах зээл руу яг ингээд тэгээ трийг тэнд Kylie Jenner гэдэг ингээд өсвөр насны охин яг тодорхойлцсон тий. Тэгэхээр бас зөндөө олон хүмүүс inspire хийсэн баг тий. Тэгээ яг нөгөө makeup ингээд эхэлж байхад бид нар makeup history гэ үздэг байхгүй юу? Яг тэрэн дээр одоо 1920 оноос 30 оны үед яг нөгөө яг эд амьдрал хизүүлж эхэлж байхад хоёр л зүйл зарагдчихсан гэж байгаа байхгүй юу? Тэр нь болохоор нэг нь liquor, нөгөөх нь lipstick. Тэгэхээр эрэгтэй хүмүүс бол архи уусаар, эмэгтэй хүмүүс бол уруулаа бутсаар л байсан байгаа байхгүй юу? Ямар ч тий, ямар ч үе. Тэгэхээр бол makeup гэдэг бол яг эмэгтэй хүний нэг ёсондоо бүр зайшгүй хэрэглээ болчихсон. Тэгээ энийг бол Америкт арай өөрөөр хараад одоо юу гэдэг юм бүр энэ одоо инфлюенсер гэ гараад ирцэн те ингээд маркетинг нь бол зүгээр одоо мейкап хийдэг артистууд ч гэдэг юм уу эсвэл YouTube хийдэг хүмүүс нь баг илүү consumers боёо худалдан авагчтай нөлөөлч чаддаг болсон. Тэгээ ингээд харахаар бол одоо бол манай Монголд бас харцсангүй хөгжиж байна. Тухайн үед би одоо 14 онд л яг Honest Makeup гэж пэйж нэгэл эхэлж байхад бол ер нь бол мейкапын ойлголт маш ховор байсан. Тэгээд тэр үедээ бол яг миний хувьд бол яг мейкапын академиг төгсчөөд оюутны байр сууриас за би ямар ч үлээсэн хүн болгоно Америкт ирээл тэ тодорхой хэмжээний төлбөр төлөөл мейкапын мэдлэг олж авч чадахгүй учраас би сурсан зүйлээ бусад хүмүүст өгье гэсэн хандлагаар л хамгийн анх эхэлжсэн юм л да. Тэгээд тэр маань нэлээд хөгжөөд хүмүүс маань бас нөгөө одоо тэгвэл өөр дөрөө үзүүлж болох уу ч гэдэг юм уу те хүн бичдэг байсан эхлээд тэгээд сүүл рүүгээ бичлэг болгоод тэгээд ингээд хийгээд эхлээд ерөнхийдөө бол миний эхэлсэн гараа бол ямар ч хэсэн өөрийнхөө сурсан мэдсэн зүйлсээ монгол охтуудтай өгье. Тэгээд тэндээс бас их гоё нөгөө хүн заримдаа пашна хийх явцтай болдог штэ те өөрөө хөсөл мөрөөдлийг хийж явах явцдаа бүр илүү дурлаад аа эн чинь бас их гоё юм байна хүмүүс туслана гэдэг чинь бас өөртөө бас дахиад сурсан зүйлээ сургамж болгоод дахиад өөрөө нөгөөдхөө зажлаад улам сануулад тэгэж явдаг юм шиг санагдсан. Ер нь охтууд би өөрөө нөгөө мейкап нэг хийдэг болохоор ер нь эрэгтэй хүмүүс ч юм уу мэдэхгүй шүү дээ тий. Гэтэ би одоо нүрэ шууд бод гэх юм бол бүр алиал хэцэг юм болох байх л та. Тэр яг мейкап хийн гэдэг чи яалчгүй л ингээл одоо тэгээ урлаг болчиход байна. Тэгээ чадвар шаардж байна. Тийш үү. Аа, ер нь бүсгүй ер нь охтууд яг ингээл өөрсдөө л ер нь бод сурдаг уу. Яг яг бүр анх яг эхтэн хүн гэдэг үүднээсээ яг нөгөө ингээл 13 тинейжер байж байгаа. Тэгээ 15 авнаас өрөөл ирэхээр яг бодож эхлэнгуут яг цаанаасаа яг өөрсдөө харж үзсэн юм дээрээсээ л одоо бодож эхэлдэг уу. Яаж сурдаг бол ер нь эмхтэн хүний яг анхны сэтгэгдэл тээ. Хамгийн анхны сэтгэгдэл ер нь ээжээсээ эхэлдэг баха. Охин хүүхдүүд ээжигээ үсээ хандлж байгааг нүрэ бодож байгааг хараад тэгээд тэнд нэг тийм фасинэринг тэ нэг тийм сонин ингээд яагаад ингээд юм өнгөр урлаа бодоод идэг юм бол би бол яг тэгж эхэлж ийсэн. Аюу сониуч ингээд яагаад ингээд нүтэн дээр ийм юм зураад идэг юм бол тэгээд монголч нь бол тухайн үед чинь гараараа л нүднийхээ тэнийг тавьдаг те. Одоо ингээд би яг 2014 онд эхэлж байхад хүртэл бид нэр нөгөө compact powder гэж одоо эмэгтэйчүүд бол мэдэндээ хуурай нэг нунтаг пудрыг ингээд түрхдэг тэгээд уруулаа боддог айгуу тийм basic байсан. Гэхдээ одоо нөгөөдөх маань бүр хөгжөөд нүрийнхээ хэлбэрийг хүртэл өөрчилж байгаа байхгүй өөрчлөлт хийж байгаа шүү. Өөр болоод байгаа шүү. Сүүдэр мүүдэр нь өөр болоо те. Тийм. Тэгэхээр ер нь бол эмэгтэй хүний мейкап хийх төр хүсэл бол ээжигээ харах, эхчигээ харах те. Бүр хар багаас эхэлдэг. Гэтэ манай монголчууд одоо ингээд миний үед бол тэгэж 10 жилдээ нэг бодож модох юм бол бараг л айлгүй мальгүй гараад дуудулдаг. Яг тийм үед байсан. Одоо бол бүр 12 3-та хүүхдүүд хүртэл 18 9-тэй юм шиг харагдах те. Мейкап хийгээд нилэн бас тийм харцсангүй мейкап гэдэг зүйл одоо бүр газар аваад нэг их мейкап хийсэн тохиолдолд одоо юу гэдэг айлгүй гэдгээр дуудуулах нь бас харцсангүй баг болсон юм шиг. Хуучин бол ялтчгүй тийм байсан. Тэгээд одоо 10 жилдээ энэ төр бол тэгж нүүр мөрөө бодож явах нэг тийм амар энгийн үзэгд бол байгаагүй шүү дээ. Тухайн үед л. Тэгэхээр жоохон яадаг те бас шүүмжилдэг те. Тэгээд эхлэн нь бол тэгээд нэг крем тавихаас те нүрийнхөө өөг дарахаас эхэлдэг. Тэгээд сурмуусаа будаал. За тэгээд жоохон уруулаа өнгөлөөл. За тэгээд нэг нүднийхээ ер нь эмэгтэйчүүдийн хамгийн их асуудалтай байдаг талбар юм бол нүдний одоо eyeliner, contour тавих, тэгээд гэрэл сүдэрч гэдэг юм уу те. Тиймэрхүү юм дээр эмэгтэйчүүд нэлээд асуудалтай байдаг болохоор ихэвчлэн мэрэгжлийн хүмүүсээс ч зөвлөгөө авдаг ч юм уу эсвэл ямар нэгэн байдлаар өөрөөгөө бодож сурах сургалт нь суудаг ч юм уу. Ер нь миний бодлоо яг YouTube channel маань нэлээд хөгжөө явж исэн нь эмэгтэй хүмүүс яг өөрийгөө яаж бодох вэ гэдэг талаар дэлгэрэнгүй зааж исэн болохоор олон одоо нүдний хэлбэртэй олон нүрийн хэлбэртэй хүмүүстэй ингэж бодвол зүгээр шүү гэж зөвлөмж өгж исэн маань их хурсан болоо гэж хардгийн одоо бодох нь. Тий, ер нь яг одоо гоё мэдээлэл те юм өгж ийж л тэр чин хүнд одоо ер нь яг ингээл яхаар юмнууд айгүй хурцтай дэлхий дээр хамт хөгжиж чинь те нөгөө медиа хөгжсөн болохоор Америкт нэг юм шинээр гарсан ч юм уу эсвэл Лондонд байгаа юм гут Монголд байгаа хүмүүс яг зэрэг ингээд хамттай зэрэг нэг одоо хамт алхаж чинь гэсэн үг дэлхий дээр те.
Өмнө нь одоо магадгүй дээр үед медиа байхгүй юм болгон те ингэж хөгжөөгөө байхад одоо нэг хүн очиж ийж тэр одоо соёлыг түгээх ч юм уу те нэг хүн элит байжснаа мейкап хийж сураад тэр нь баг нэг 5 жилийн дараа их орнолоо буцаж очиод дахиад нэг 5 хүн заагаа тэр нь цаашаага 50 хүн заагаа ингээд хугацаа нь жоох удаан байсан бол одоо өнөөдөр хөдөлгөөн хийж байгаа юм ингээд маргааш нөгөөдөр хэл хүмүүс үзэл хав байгаа те тэгэхээр бас айгүй хурцтай байна дэлхий хөгжиж байна тэгэхээр бүгдөө сурангаа бас заагаад явчих те Тэгэхээр бүгдөө бас зэрэгцээд хамт хөгжцгөө үе тий. Харин тий. Тэгэхээр сурах юм бас их байна. Аа тэгэд анх бол манай бүсгүүчүүд бол ээж тий. Игч байгаа. Одоо цацаа бас тэгжсэн нь тий. Яг одоо нүүр бодох тал дээр. Аа тий. Манай ээж бас их ганган хүн л тий. Тэгээд ээжийнхээ дүүплийг угалж байгаа нөгөө урталт нь хүл маань жижигхэн. Тэгээ ингээд тэл юм өрийг ишгээл. Тэгээ нүрээ ингээд байхгүй хоогор нь будгаар нь газ бодчих. Эрэнгүүд ирэхийн өмнө газ харьцахал яг л бус тогтөдөө адилхан тий зэр жишгээр байсан. Тэгээл тэгээл сурсан да ер нь. Манай охин одоо тавтай тэгээд бас яг одоо бодч эхэлж байна. Сонирхож эхэлж байна уу? Тий, ер нь ингээд нэг нүд мүдээ ингээд бас жоохон яатсан тий. Хэлтмэлт ингээд тий. Тий, уруул муруула ээж ха бодгаар бодцсон ч юм уу. Тий, тэгээд яг октод бол яг цаанаасаа яг шууд хараад сурдан шингээж авдгийн шиг байна тий. Би ч одоо хамгийн анх яг ингээд Halloween-аар тий бодлож яг та. Тэндээс эхэлж илээ шүү дээ. Тий, Halloween-аар нэг жилдээ ганц уддаг тий. Тэгээ яг миний хувьд бол яг тэгж сурсан гэж би сая хэлчихлээ. Буур яг байгалийн natural team юу байгаа болохоос биш мэрэгчлийн хэмжээнд бол би одоо хэрнэ чадахгүй. Тэгээ тэр бол үнэхээр өөр байдаг гэдгийг бол яг өөрөө яг stage юм тайзны бодолд хийлгэж нодлон яг би нэг тэмцээнд орсон. Тэгээ яг тэр тэмцээн дээр өөрийнхөө нүрийг ингээд оноогоороо бодуулаад тэгээ би бүр яг өөр хүн болцсон. Бүргээ толон дөрөв янзаар намайг бодож өгсөн. Тэгээд за аль нь яг гоё болох нь хамгийн шилдгийг нь тайзан дээр бодъё гэж ингээд нөгөө өглөөнөөс эхлээд би тоорч орой хүртэл бодаад тэгээ ингээд бодох болгом би өөр хүн болж гарч ирсэн. Чочод. Тэгээд за ер нь энэ мейкап гэдэг чинь бол ерөөсөө л урлаг. Үнэхээр энэ бол яг тустай байх хэрэгтэй. Заавал хүн сурах хэрэгтэй зүйл байна гэдгийг би одоо тэг энэ олон жилийн дараа яг тэгээд ойлгож байгаа байхгүй. Би өөрөө чаддаг гэж бодсон. Би үуч чаддаггүй юм биш. Тий. Маш хүчтэй зэвсэг байна те. Тий. Дөрөв өөр хүнтэй хамт те. Яг үнэ яг тэр тэмцээн дээр ч гэсэн харж байхад ингээд тэр мессеж эвээсээ гэдэг тэмцээн баггүй. Тэнгүүд ингээд Ази орны хүүхнүүдээс анх ингээд бэлтгэл дээр нэгнийгээ харж исэн огцуд тэмцээний өдөр тайлан дээр очиод гэд нэр ингээсээ супер баатар те. Би бүр ингээд зарим нь бол хараад гэхдээ би ч нэмлээсэн баг л да. Яг тайлан. I believe I can fly те. Miracle. Мейкап бол үнэхээр хүчтэй зэмсэг. Аа тэгээ одоо манай оно маань болохоор мейкап одоо яг нэг салбарт бол ажиллаа тий. Продакшнуудтай хамтарч ажилладаг гэж байгаа тий. Сет дээр буюу одоо энэ зургийн талбар дээр тий зураг авалтын үеэр ард нь ажиллаж идэг. Аа ер нь бол одоо бидний бас үзэж харддаг одоо нөгөө нэг Hollywood-ийн тий дэлхийн яг celebrity нартай оно манаас айгүй ойрхон ажилладаг тий. Тэр их ер нь бодохгүй байх та ямар царай. Чи яг таньж гин үү? Крис Браун бол угсаа хараад Крис Браун тий. Тий. Нэг боддгоо л ах л та. Яа нөгөө нэг Томийн тааруулд юм болоо яа. Крис Браун ч өөрөө тэн тавьд штэ. Яг ингээд эрэгтэй хүмүүсийг харахаар хүмүүс бол за эрэгтэй хүний юуг нь боддгийг ингээл тэгж ярьдаг. Гэтэ яг тайзан дээр тэр олон гэрэлтэй. За тэгэл ямар нэгэн одоо байдлаар олон цагаар шүүт хийгээл олон цагаар зураг авалтын дараа бол хүмүүсийн нүд бол одоо доогороо хөхрөх жишээний те. Эсвэл ядарна. Тэгэл өнгөн хүртэл арсны өнгөн хүртэл нэг жоохон тийм доол гэж ярд юм да жоохон өхмөл нэг тийм өнгөн жоохон тийм үед энэ төр бол боддаг. А бас нөгөө талаараа болохоор нөгөө камерн дээр айгүй олон хүмүүс байгаа тохиолдолд орчин халуун болохоор хөлс гардаг. Тэгэх хөлс нь болохоор нөгөө бичлэгэн дээр хизээч гоё харагддаггүй болохоор одоо Nobody Reels шүү дээ Makeup Artist гэдэг одоо энэ юу бол байнгын эрэлт хэрэгцээтэй байнгын хойно нь байж байгаа. Одоо бараг л ямар нэгэн сетэд ажиллахад makeup гуй сет гэж бол байхгүй. Тэнд бол заавал зогсоол хөлс нь гарч байгаа бол хөлсийн юу те арчаал тэгэл паудер тавьдаг тэгэл make sure одоо энэ нүүр нь янз бүрийн байдлаар буруу газраа гялалцахгүй байх ч гэдэг юм уу тийм шүү дээ яг тэгэл нөгөө нэг юу яагаа те заавал ингэ нөгөө өөрчлөлт нь одоо бодож makeup хийхгүй ч гэсэн ерөөхд нь яг тэр одоо хүний яг урлагийн хүний те энэ артист болно энэ яг жүжигчин хүмүүс яг энэ царайг ерөөхд нь яг одоо take care хийж байгаа хүмүүс аа байхгүй ингээд битэр бас өмнө ажиллаж байхад те ингээл зураг авалт ингэж амт найруулагч зурглаач хоёр хоорондоо юм ярьж хооронд тийч халуун тий тэгэнгүүт оно гэсэн ирэл яг битэр бас нэг юм дээр хамт ажилласан байхгүй тэгэл яг
Ингээл амар яг ойрхон байдаг. Тэр нь амар таалагдсан. Ингээл өөр мейкап дээр бодчаад одоо алгуулчихдаг ч юм уу те. Тэгэхээр яг ингээл байнгын хажууд нэг жижигхэн байвал яг жижигснээ ажиглаа өдөө байж идэг. Тийм яг одоо ингээд түрүүн ер нь ингээд одуудыг ингээ харахаар мэдээж угаса олон жил харсан хүмүүсийг бол хараад танина л да. Тэгвэл яг ингээ ойртоо тарах юм бол бас яг харагдаж байгаа шгөө байдаггүй. Одоо жишээлбэл ингээл тийм ингээл өндөр байхтаа гэж бодсон хүмүүс намхан ороод ирнэ. Тэгээ уу ийм намхан байсан юм би ч юм бас ерөнхийдөө бас 175 76 гэхэр ч бас нүлээ. Тэгээ ингээл тийм өндөр. Жохон өндөртөө ордог. Тэгэхээр би бас өөртөө айгүй харцуулж ордог. Өө ин чинь бас тийм намхан бишээс юм биш нүлээ өндөр юм байж тэгэл. Одоо ингээл ян зүрийн одуудтай ажиллаад ингээд ирэхэд бол надад зүгээр нэг бодогдчихсэн юм болохоор бүгдээрээ л адилхан л хүн юм байна шүү дээ. Тэгээ бүгдээрээ л уурлуул уурлан сайхан тэ инээвэл инээн. Тэгээ заримдаа нэг бидний нэг миний нэг амар одоо expectation миний нэг хүсчээсэн юм бол одоо ингээд уулзч байгаа одоо амар гоё үргэлжил инээгээл үргэлжил баяртай тэ өөстэ талархлаа гэсэн нэг ийм хандлагыг аюу хүлээдэг байснасаа бас их ингээд гаахах шокнд орох мэдрэмжүүд бол их хавж исэн. Хүмүүстэй ажиллаад өө ямар сонир хөөх бүр ийм амар үл хөндлөлттэй юм уу бүр хүн гэж таахгүй байж гэдэг юм уу за намайг биш юм а гэхэд өөр хажуугаараа зурж байгаа хүмүүс их ч юм уу те тэгээ ингээд ороод ирэхээр ер нь бол одууд гэдэг бол яг л бид нартай адилхан хүмүүс яг л адилхан сэтгэл хөдлөлттэй те яг л адилхан уурлах үедээ уурлна инээх үедээ инээн а тэгтээ зүгээр ингээд миний хувьд болохоор их хөвчлэн мьюзик видеондэр ажилладаг клипнүүд дээр за тэгээ заримдаа commercial янз бүрийн commercial Pepsi ч гэдэг юм уу Smirnoff ч гэдэг юм уу бас нэлээд хэдэн том том commercial-уудаар ажиллаж байгаа клипнүүд дээр те тэгээ ажиллаад за бас ганц хоёр кинон дээр ингээд ажиллаж исэн тэгээ ингээд харахад зүгээр киноны жүжигчин хүмүүсийн тэр харилцаа нь бусад хүний хүмүүсийг одоо харилцаж харцаж байгаа нь илүү найрсаг, нөхөрсөг, хүндлэг байдаг юм байна уу гэж би харж байгаа. Урлагийн хүн дундаа тийм яг дуучин биш жүжигчтэй тийм одоо дуучид гэх юм бол ерөнхийдөө айгүй олон фэнүүдтэй тийм ингээл олон мянган хүмүүсийн өмнө перформ хийдэг тийм одоо ингээл тайзан дээр гардаг болохоор нэг тийм адреналин амар ялгарсан нэг жоохон тийм нэг үгээр хэлэх бол амар огшоо тийм нэг тийм жоохон тийм би бол гэдэг өнгөрөөд тийм гэхдээ жүжигч чинь бас ингээл олон фэнтэж гэсэн нөгөө би болохоор ингэж бодож юм л да бид нар нөгөө нэг ингээд жүжигчин гэдэг чийг хүн судлахгүй болчиход яг тийм тэнгууд бид нэр ингээд хүнийг мэдэрдэг одоо ингээд оно гэдэг ахад би энэ альва ямиг хинч байсан найрлагч байна уу одоо тэнд байгаа те PA байна уу те туслах байсан ч гэсэн яг тэр хүн болгоныг ингээд хүндэлж яхих бас анх сурж яхад ингээд бас бид нар заадаг байхгүй яг респект хийх хэрэгтэй те өнөөдөр бид нар яг мэдхгүй энэ зүгээр нэг гудамжинд таарсан залуу зөрөөд өнгөрөхөд магадгүй тэр чиний орох чагаа аудишн яг кастинг директор байхыг үгүйсэхгүй те тэгэхээр байнгын мэдрэмжтэй тэгээ бас хүнийг ойлгож яг хүмүүсийг хүндэлж харьцах нь айгүй чухал. Яг тэрийг бол би харж исэн. Юу нэгэд ажилласан одуудаас хамгийн боловсон, хамгийн одоо ингээд хүндлэмэр хүмүүс нь хөвчлэн жүжигчд байгааг харж исэн. Тэгээд яг мэдээд music video одоо ингээд бидний мэддэг Chris Brown, Tyga гэл миний ажиллаж исэн хүмүүс бол хөвчлэн би rap route-тэй их ажилладаг л да. Тэгээд тэгэл rap route ч бас л асал хай яа шүү дээ нилээ манарцсан мансуурцсан дээ тэгэл тиймэрхүү хүмүүстэй бас ингээл зөксөж ажиллана гэдэг чинь бас их чаленжинг бас их ааш аягийн тааруулах тухайн хүний яг мууд болон вайбнд нь орно гэдэг те тэр хүн чинь юм байхад нь яг ингээд ярьчих л те зөв зөв тэгэхээр тий артистууд бол жүжигчд бол угаасаа бас илүү нөө сонгогдч дүрдээ сонгогддог болохоор бас жоохон тийм байдаг ахал та те тэгэл угаасаа ажиллахад хэцүү хүмүүс чинь тэгэл цаашдаа тэгэл жигдэл явж байгаа шүү дээ. Зөв шүү дээ. 1000 авиастай ч гэсэн бас ингээ хүний personality айгүй чухал тий. Тий. Хамт олон дунд ямар байх вэ? Тий. Аа тэгээд юун дээр нэр Кардашинод дээр ажиллаж байсан тий. Кардашиныхын хоёртой нь бол уулзж байсан. Гэтэ яг бол ажиллаж байгаагүй. Аа зөв зөв. Бас би бас мэдээж нөгөө Ким Кардашин гэдэг чинь одоо баг л makeup trend-ийг жил болгон өөрчилж байгаа. Тохиолж яддаг хүмүүс болохоо. Бас чухал хүн гэр бүл бол яг гоно. Тийм тэгэхэд өчрөг хамт одоо тэр empire-ыг үүсгэсэн хүмүүст бол миний бол ажиллах бас нэг төрлийн мөрөөдөл байгаа. Тэгээд яг Kylie Jenner-ыг Kendall Jenner-ыг бол уулзж исэн. Age-дээ нь бас. Тийм тэгэхэд ер нь ингээд бодход бол би ер нь одоо ингээд
2014 оноос ингээл эхлээл баг багаар одоодтай ингээл ажиллаж үзэл. За эхтэй одоод бол ерөнхийдөө ихэвчлэн makeup artistтай байх нь ер нь ховор идэг. Тийм учраас бид нэг би түрүүн батат хэлчихсэн шүү дээ. Production-аар бид нар хайрлагдчихдаг. Production-одтай ажилладаг. Ажил ажиллаараа шууд яаж тээ. Тэгэхээр ерөнхийдөө production-аас хэрвээ бид нарыг одоо music variant Chris Brown-ийн music video гэдэг юм уу те. Reverie гэж газар байдаг. Тэр нь болохоор одоо Chris Brown, Tyga, Rich the Kid гэд артистуудтай Grete ажилладаг те. Production-од гэсэн. Тэгээ ингээд ажиллахад бол мэдээж одоо ингээл Кардашныхын гээл тэнгүүд эмхтэй хүмүүс учраас эрэгтэй хүмүүсийг ботход илүү makeup artist-ыг бол тэгж random сонгоод те энд нэг makeup artist тань үүтэй алиби бодуулчих гэдэг нь илүү өөрсдөө мөр хувийн артисттайгаа явж чаддаг байл та те. Тэгээд чи чинь бас эмхтэй л хүн болохоор бодггүй царайгаа олон хүнд харуулах сонирхолгүй те. Тийм учраас ерөнхийдөө дандаа personal хүмүүстэйгээ явж идэг. Тийм биш үү? Тийм тийм. Хуцааны гэрээтэй ер нь makeup artist-уудтай ажилладаг бах те. Яг тэгээд одоо гэрээ мэрэг нь бол сайн мэдэхгүй байна. Ягаад тэгэхээр одоо би бол нөх амар тий одоо production-ууд л гэрээтэй гэхээс биш яг хувийн makeup artist-тайгаа нэг гэрээтэй бол гэж бодохгүй байгаа. Тэгтээ бол ингээд анзаараад одоо ингээд Cardi B-тэй би бас ажиллаж байсан Selena Gomez-тэй ч гэдэг юм уу те. Music video-нууд тэнд ажиллаж исэн. Тэгээ ингээ харах үед бол ерөнхийдөө дандаа өөрийн гэсэн makeup artistтэй ирдэг. Аа тэгээд мэдээж touch up гэдэг зүйлийг бол бас хийдэг. Touch up гэдэг нь болохоор ямар нэгэн байдлаар тийм нөгөө өөрнүүдийн дараа хөлстөө ч юм уу тийм. Хөлсөл жоохон shiny харагдах пудр тавьдаг ч юм уу тийм. Тиймэрхүү өөрнүүдийг бол хийдэг. Тэгээд Kardashian-ийнхэн бол бас л нэг ажиллаж үзэх юмсан гэдэг. Тэр чинь одоо пирамидын яг энэ дээр байгаа шүү дээ. Тийм. Ер нь бол одоо яг энэ beauty салбарт бол тийм. Дэлхийд одоо. Тийм. Тэгэхээр яа тийшээ тэр юун дээр бас одоо Монгол эмэгтэй бас очоо те а тэр донд явж ийхэ надад бол гой санагдаж байна л да. Тийм. Айгу бахархмаар бас нэ те. Ингээд салбар салбартаа одоо яг залуучууд ингээд бидний үеийн залуучууд айгу их гарч ирж байна те. Одоо бас ингээд яг цаг бас айгу өөр болоод утхгүй амар гой ингээд ялангуяа бид нар бүгд Монгол те Монгол улс утхгүй хөгжих гээд байгаа юм шиг тийм мэдрэмж төрөөд байгаа шүү дээ. Ингээд яг нэг эргэлт нь ирж байгаа те ингээд тал тал дэлхийн өнцөг бүлэн бүрт ингээд гадаадад сурж боловсроод зарим нь очиж Монголдо тэрнийхээ өөрчлөл болгоод бусдадаа заагаа те. Тэгээ зарим нь энчэнэ ахиж боловсрж байгаа тэрийг ингээд нэг нэгэндээ гүүр болж өгөөд. Тий. Тэгээ мэдээж нэг хувь хүний өөрийнх нь хүсэл эрмэлзэл байна те. А тэгээ бас юм сайн сурсан байгаа шүү дээ мэдээж энэ сайн чадварлаг байж ш тэнд оо очиж ш тэ тэгэхгүй ингээд нэг зүгээр жирийн зүгээр Монгол болохоор очдөг гэсэн юм байна. Зүгээр илээд ирээл очдөг тэ юм биш тэ. Тэгэхээр энэ бол маш одоо юу цаанаа бол яг тэр хувь хүний одоо өөрийнх нь хөдлөмөр байгаа даа байхгүй. Тэгээд би болохоор энийг одоо яг монголчуудын ингээд тэ яг тэ хараад яг хөдлөмрлөөд ингээд гоё бас мэдээж бүх юм ер нь нөлөөлдөг баха. Одоо зөвхөн хөдлөмөр биш тэгэл personality байна те хүмүүстэй яаж харьцаж чинь тэгэл тухайн хийж байгаа юмдаа бас сэтгэлээсээ хандах те тийм тэгэл хүмүүс дандаа гоё юу өгч идэг те үн цэнэ өгч идэг тийм тэгэл гоё energy те явж байгаа л да те тэгэхээр бас тэр талаас нь бас яг илүү оо full оо picture бас ярих хэрэгтэй баг те аха зацаагийн хувьд одоо нөгөө нэг ингээл 10-15 жилийн өмнө Монголын тэг радиод ажиллаж байх. Тэгээд одоо энэ ч ингээд яг илэн радиод ингээд дэлхийн чанартай зах зээлд ажиллахаар яг өөрчлөлт нь ер нь ямар хөө байна. За Монголд бол яг ингээд жоохон охин байхдаа бас яг л мөрөөдлөөс эхлэв л дээ. Ингээд эхлээд анх бол амар ичмхэн охин байсан. Тэгээд намайг бол бүр эсрэгээр нь 180 градус өөрчлөлтэн зүйл бол радио байсан. Ичмхэн дуугарч чаддгүй байсан. Тим эм охиныг ганц гоё юм дэр чинь нөгөө царай харагдахгүй учраас намайг хин ярьж байгааг мэдхгүй ихний жилүүдэд бол хүмүүс мэддэггүй байсан. Аа их гоё халаатай хөтлөгч яа нэгэ тэр үедээ тэгээ нальнал хийсэн жигтэйхэн тийм байсан юм аа. Одоо бол тэгж мэгж ярихгүй штэ. Тэгээ яг тухайн үеийн тийм хөтлөгч охиныг ингээ шал өөр болгоод яг Монголын зах зээл гэдэг жичгэн гэж хэлж болохгүй гэхдээ монголчин өөр 3 сая хүн амтай тий тэгэнгүүт 3 сая хүн ам дундаас гарч ирэх хүмүүст танигдаж за хийж бүтээж байгаа зүйлээрээ бас манлайлах тий тэр бол бас харьцангуй тэр зах зээл бол миний харж байгаагаар боломжтой. Түүнээр бол хүн өөрөө хөдөлмөрч хичээнгүү альваа нэг зүйл тууштай байх юм бол үр дүн заавал гардаг. Тэгэхээр би анх эхлэхдээ болохоор миний мөрөөдөл байсан дээрээс мөрөөдлийн ажил байсан учраас түүндээ би бүр
өөрийн 4 цаг өнгөрч исэн ч би амар аз жаргалтайгаар ингээ эфирээ хаагаад гэртээ хараад өглөө буцаад 7 цагт эфирээ нэгстэй. Тэнд би 2 цаг унтчихаг. Тэгэд би 2 цаг унтлаа унтан унтлаа хөгжим ингээ чихэндээ сонсоод ээж маань миний охин ядаж ганц цаг унтчаад буцаад яваач яа гэд ингээ тэгээ буцаа эфирээ нэ чи хичээлдээ буцаж ирдэг. Тим дуртайгаар тэр ажлыг хийдэг байсан. Тэг үнэхээр тим аз жаргалтайгаар тэ би ядрах миний тэр мөнгө авахгүй анхандаа цалингүй байдаг байсан. Тэнгүүд тэр зүйлсийн тэр их одоо хүсэл тэмүүлэл тууштай байдлынхаа үр дүнд шагнуулаад ингээд тэ дараа нь яг тодорхой хэмжээний ингээд альбан тушаал ахиж ингэж явсаар агаад бас яг хоёр өөрийнхөө хувьд бол хоёр радио удирдаад яг Улаанбаатар нийслэлттэй би жанх Дархуул аймагаас эхэлсэн яг радиог болохоор тэгээд ингээд Улаанбаатарт одоо захирал болсон байжгаад ингээд дараа нь өөрийгөө за окей би одоо яг энэ Улаанбаатар гээд ингээд Монголын одоо капитал сирид нь би юм байна. Одоо би хаашаа хурж болох уу гэдгийг бодсон. Яг тэгээд сүүлийн жилүүдэд нь яг тийм зүйл бодохоор ингээд яг би дэлхийд гарах ёстой л гэдэг бодол миний толгой дотор байгаад л байдаг. Тэгээд за яг яах ёстой вэ гэд тэгээд бодож байгаа. За юугасаа зориглох хэрэгтэй. Тэгээд би өөрөө хийж эхлэхгүй бол би зүгээр л бодоод яваадах юм бол тэр бодол хэвэрэл үлдэнэ. Тийм учраас за хай байс цайшгүй байсан хүн чинь зориглоод ирсэн юм чи. Тэгэл одоо тэр мөрөөдөл байсан зүйл өнөөдөр үзүүрээс натгаад авсан ингээд явж байгаа учраас альва зүйлд тууштай тэгээ түүний ха төлөө ингээд энэ толгой дотроо юу гэдгийг те зөвхөн нэг 3 сая хүн дотроо Монгол дотроо л би ингэн гэдэг бодолтой биш. Бид нар хамтдаа дэлхийн хэмжээнд чадна шүү те. Би гэдэг төвтөө биш. Би ганцаараа ингээд би ганцаараа чадахгүй байхгүй юу? Ер нь хаач чадахгүй. Бид нэр хамтдаа чадна. Тийм учраас би гэдэг төвтөө биш, бид гэдэг төвтөөгөр ялангуяа Монгол цөөхөн хүн амтай. Тэгээ Монголын хүн амыг зөвхөн Нью-Йорк 3-д нугалж штт. 9 сая зөвхөн Нью-Йорк гэдэг тэр жижигхэн сири 9 сая хүнтэй. Лос Анжелес 4 сая хүнтэй. Тэгэнгүүт зүгээр л энэ Америкийн тэр бүм хүний зах зээлд орж ирээд эндээс гарч ирнэ гэдэг магадлал бүр үнэхээр хэцүү. Гэхдээ өөрт ингээд тэмүүлэл, эрмэлзэл, өөртөө итгэх итгэл байх юм бол тэрнэр юу ч юрээсөө нүл бос оо ямар нэгэн байдлаар нүлөө үзүүлэхгүй гэж бол би амар ба тийм оо итгэлтэйгээр ингээд хичээгээд зүгээр явж байгаа тийм. Тэгэхээр одоо нэг яг би бол тийм ахтар баян тансагч юм уу тийм айлын хүүхэд бол байгаагүй. Яг манай гэр юмар дутж байгаагүй. Гэхдээ хоёр идэхгүй хоосон хонохгүй гэдэг шиг тийм л айл охин гисэн ч гэлээ нэг бата боломжгүй зарим хүнийхэн хувьд бол жоохон боломжгүй амьдралтай тийм айлын хүүхэд. Тэгэхээр тийм амьдралаас ч ихсэх хүн хаа хурж болохыг харуулна гэдэг тийм бодол миний дотор байдаг байхгүй юу. Тэгэхээр бүгдээрээ хамтдаа л ерөөсө бид хаа хурж чадах вэ? Тэгээ дэлхийд бид нар одоо Монгол гэдэг энэ нэрийг таниулахын тулд одоо хамтдаа л хийх хэрэгтэй. Тийм үү? Яг ингээд угаасаа чиний хаанаас ирсэн те эсвэл ямар гаралтай ямар айлын хүүхэд эсвэл хэний хүүхэд нь ерөнхийдөө одоо дэлхийн хууль дээр бол те энэ юм дээр ямар ч юу адилхан үйлчлдэг те чи адилхан ядарна адилхан өвчин төснө хүн болгонд 24 цаг байгаа тэрэн шиг тэгээд одоо ямар ч залуу байсан ямар ч эмэгтэй байсан бүгд л хөдөлмөрлөх юм бол тухайн өөрийнхөө харсан тэр одоо ирээдүйн зорилго руугаа яг ингээд тэмүүлэлтэй явах юм бол эн чинь бүх юм яг нэг шүний асуудал биш те өглөө сэрэл чи шууд кино жүжигч чи эсвэл өглөө сэрэл чи шууд мейкап артист болохгүй өглөө сэрэл комедиан болохгүй зү? Тийм. Тэгэхээр чинь энэ бүх зүйлийн им процесс байгаа гэдэг бас бид нэг их сонсоод байдаг хүн болгон нэг имийг арай өөр өөр өнцгөөс ярьж байгаа ч гэсэн тэрийг ахаад ингээд байн байн сонсох тусам л энд хонгорч өгч яйдэг тийм. Тэгэхгүй яг энийг магадгүй залуучууд маань өөрний хүнээс зөндөө хэлбрээр өөр өнцгөөс сонссон ч гэсэн яг ингээд байн ингээд альва зүйлийг ингээд хараад одоо зуршил болно гэдэг чинь тийх хэвчээ тийм. Воркаут хийх ч гэсэн эхний 3-7 хоног яг ингээд тэнчэнэ одоо төвчээртэй байх юм бол тэр одоо ингээд тэр хүний зөвөр нэг энгийн одоо нэг амьдралын нэг хэсэг болж эхэлдэг те өглөөосөө бид нар нэг ус уудаг шиг яг тийм одоо нэг юм нэхэж эхэлдэг шиг тэгэхээр бас өөрсдийнхөө мөрөөдлийг яг тэрэн шиг одоо өөрлөө нэгж нэгтэг болсон те ирмэлзэлтэй зүтгэрэл гэж тэгэхээр энэ нөгөө нэг энэ майнд гэдэг майндсет маань өөрөө хүний ингээд тархины тарих юм байд юм байна л да. Юурын альва зүйл яг хөө тэр бол миний хүүхэд байх юм одоо ээжээс сурсан зүйл ээж аав хоёр чадахгүй гэдэг зүйл хэлэх биш те ямар нэг байдлаар хэрвээ хүн танаас энийг чадах уу энийг хий ингээ гэдэг ингээнгүүд эсвэл ингээд таны чадахгүй зүйлийг асуусан ч гэсэн чадахгүй гэж огт битгий хэлжээ гэж зөвлөж хэлэх байх. Тэгэхээр тэр нөгөө чадахгүй биш би яаж чадах уу
би яаж чадах уу гэдгийг толгоондо бодо. Чадахгүй гэл нэг ингээд хилцэн тохиолдолд шууд манд одоо хүний тарих шууд чадахгүй гэдгээр ажиллаа. Тэгэл юу гэсэн шууд тэр талыг хараад ихсэн дээ. Чадахгүй болчдөг. Би бас нэг юм яг ярьжсэн нэг манай их хилжсэн байхгүй юу. Чи эхлээд why гэдгийг олчих юм бол те how гэдгийг март гэ те. Яагаад энийг хийх гэж байгаа зүйлээ гэх юм бол би өмнө бас яг энэ подкастэнд Монгол дахь та орж байгаа те би бас меншн хийжсэн те. Тэгэд яг Чингис хааны үг гэдэг гэ те. Чингис хааны л үг байсан юм бэлээ. Ер нь ингээд Монгол ингээд амар юм гоё хүчтэй үгийн зохицолтой та хэлсэн болохоос яг уу ингээд энэхийн зах зээл дээр ярих юм бол те зүгээр яагаад гэдгийг why гэдгээ чи олчих юм бол how гэ те. Яаж тэр одоо тэр оргилд хүрэх үү гэдгийг бодох шаардлагагүй чи эхлээд өөрөө шалтгаанаа олж байгаа бол хүрхийн нь тэр нь угаасаа шийдэгч чинь тийм нөгөө энд чинь нөгөө fake it until you make it гэдэг шүү дээ. Яг нөгөө make up хийж яхад бас тийм юмнууд их болдог л доо. Чадахгүй байсан ч гэсэн чадна гэж гуглдж ах жишээ нэдэд ихгүй болохоор тэнд угаасаа өрсөлдөөнтэй талбар дээр бид нэр үргэлж өөрийгөө үргэжүүлэх үргэлж өөрийгөө ялваа өөр зүйлээр чаленж хийлж тийм өөрийгөө одоо нимж бэлтгээд тэгээ чадахгүй байсан ч гэсэн учрыг нь олж хийнэ гэдэг чинь бас би зүгээр ингээ анзаарахад бас монгол хүний бас их гоё ухаантай бид нар чинь ер нь юмыг болгоод хаачихсан болгоод явж яддаг те дорн сурчдаг ч юм уу эсвэл учрыг нь олохтой их хурдан тийм тэгээ надад бас яг энийг ингээ бодож байхад би надад нэг юм тохиолдож ирсэн өнгөрсөн жил жаа нэг арай жил гарны өмнө надад дуудлага ирээд би чинь бас нөгөө зөвхөн яг beauty makeup биш бас тайзны одоо киноны бас бодлоор нэг жил мастер хамгаалсан байхгүй. Тэр болохоор би 1200 цаг явсан. Тэгээ энэ бол өглөө ажиллаад тэгээл орой шөнийн түүний цагаар яг сургуультай явж ирсэн. Яг энэ үед надад нэг дуудлага орж ирээд. Тэгээ ерөнхийдөө яг opportunity гэдэг зүйлтэй боломж гэдэг зүйл яг ингээд хүлээгээд байж байгаа гинт хаалга тогшдог. Тэгээ бид нар яг ямар response хийхээс тэр хаалгыг нээхүү эсвэл тэр хаалгыг хаах уу гэдэг яг надад бат яг харагддаг юм шиг санагддаг. Тэгээ яг тэр үед болохоор дуудлага орж ирээд намайг Chris Brown-ы Tempo гэдэг яг дууны music video эхэлжээсэн. Тэгээ тэр music video-н дээр болохоор будалт хийх гэхээсээ илүүгээр одоо character гэж ярьдаг байхгүй юу? Дүр бүтээх, team makeup-ийн чадвартай хүн хэрэгтэй байна гэдэг бид нар чамраа холбогдож байна гэх. Тухайн үед бол надад амар санагдчихсан юм болохоор Chris Brown өөрөө яг direct хийжсэн байхгүй юу? Вау. Тэгээд намайг юу гэсэн бэ гэхээр чи яг одоо юу хийж ингэ? Би яг тухайн үед бол яг сургууль руугаа явж байсан, 5 цаг өнгөрөөд яг илэгний traffic-д орцсон явж байсан. Тэгээд тэр үед надад чи яг одоо Hollywood руу ирж чадах уу гэд. Тэгээд ингэ за одоо яг надад тэр үед л хаа за хичээлээ таслах уу? Эсвэл сайн оюутан болох opportunity тийм яа одоо яг opportunity аав нэг юм бол хичээлээ таслах гэдэг нэг тэгээд амар айц төрдгөлдөө ингэдэг нөгөө гинтийн иймэрхүү юмнуу бидний үргэлж ингэж айлгаж яадаг comfort zone-оос гаргаж яадаг те ингэ за би очдог чадахгүй бол яах вэ за очдог миний надад байхгүй юм асуувал яах вэ тэгэл ингэж амар их юмнууд ингэж толгоон дотор playback хийж байгаа байхгүй за ингэж яг л бид нарт нэг тийм нэг тийм decision гаргах үе бид нарт яг орж ирдэг нэг тийм айц гэдэг зүйл яг орж ирж байгаа юм. Тэгээл яг тэр үед ямар ч хэлсэн яах бол гэдэг. Тэгээ бид нар дандаа ингээд сонголт хийх юм өмнө тэ яг нэгэ choice гэж сонголт гэж бодож байгаа. За ингээд сонгоч бол яах бол тэр яах бол гэдэг. Тийм. Тэгээл би за ямар ч л байсан яваад үзье гэх. Тэгээд за явъя гэл машина эргүүлээл хоолын өдрөө явж исэн чинь дахиж залхсна. Аа чи бас Chris Brown-тай уулзах юм байна шүү. Уулзаад хоёр яг ямар бодолтууд хийхээ ярих юм байна. Тэгээд тэр нь хамгийн сонирхолтой нь аль 7 хоногийн өмнө өгөгдсөн ажил. Гэхдээ хүмүүс нь хийхгүй байсаар байгаа. Яг одоо намайг очоод нэг өсөндөө би 7 хоног тэр судалсан хүн болж суух хэрэгтэй болчихж байгаа байхгүй. Гэхдээ надад ямар ч тийм нөгөө information, ямар ч тийм ойлголт эсвэл ямар бодолт ч гэдэг юм уу тийм юм байхгүй. Тэгэл яг явж яснаа юу лээ? Буцдгийм үү гэл яг айж амж юу лээ гэж одоо. Тэгээ хамгийн гол нь надад юу хэлсэн бэ гэхээр чи айж байгаа бол одоо буцсан дээрээ. Яа тэгэхээр угаасаа яг нөгөө Chris Brown өөрийнхөө юм director амар specific байдаг. Би ийм л зүйлийг хүсэж байна. Надад та нарын ямар ч үг хэрэггүй. Би танад мөнгөний хүснээр нүгэ. Яг л энийг гаргаж ирч чадахгүй бол хийхгүй гэдэг айгүй тийм strict. Тэгээд за энэ харилцаа бол айгүй асуудалтай байгаа учраас чи яг аварч чадна гэвэл ороорой. Чадахгүй гэвэл яваарай гэ. Тэгээд би ингэ машин дээр яг бодож ирсэн санахгүй. За явах уу эсвэл буцах уу орох уу болох уу гэж ингэж бодож хаад. За яваад өгөх юм бол би үргэлжил
явсан орсон бол яах байсан бол гэдэг одоо тий нэг яах байсан бол харамсалтай тий очиагүй байсан бол одоо би очицсан бол уулна тий харамсахгүй тул тэр үед яг одоо юугаа сонголтой байсан тий тэгэл за ямар ч үл байсан би орхол хэснэн байна тэгээд юу болохыг харъя гэд тэгээд ингээ орсон чи манай хүмүүс бол тэгэл бүх дансертаа нэгэн олон бэкап дансертаа тэгэл яг нөгөө хуучин дансертаа нь ажиллаж исэн болохоор арай гайгүй тэгэл манай хүн чинь бас нөгөө а жоохон хай май болчоороо юу нэг аягүй агрессив штэ өөртөө цартай за тэгэл орсон чин гэхдээ бас нөгөө нэг крис чин бас нэг а зөгтүүдэд бас нэг жоохон илгэлээ смүүтэй зөөлгөн те нэг тийм болохоор тэгэл ингээл өө чи хүрээд ирсэн үгээд ингээл тэг ингээл ярилцаа сууж ах үед ингээл бодлыг нь ингээд сонсох үед яг нөгөө айжсэн тэр зүйлүүд маань яг алга болж байгааг харсан. Ягаад гэвэл бодит байдал миний төсөөлж байснаас илүү хөнгөн байсан. Тэгээ ингээд яг тэр бодлыг 2 хоногийн дараа нь хийж байгаа аахгүй. Бид нэр Universal Studio-г 2 өдөр түрээслээд 18 цаг ажиллаж байхгүй өдөрт. Тэгэл хэвээ яг нөгөө бүх дансерыг нь будаал ингээд яг нөгөө continuity гэдэг юм их чухал байдаг. Энэ нөгөө өнөөдөр дуусаад маргааш гэдэг яг үргэлжлэл нь явж байгаа хэвээр. Тэгэл бүх зург мургийг дараа. Тэгэл анх яг Chris Brown-тай яг ойрхон ажиллаж үзчихсэн ингээд байнгын ярилцаал энийг ингэж бодох уу тэрийг ингэж бодох уу гэ. Тэгээ тэр үе надад амар том хичээл заасан байдаг. Бид нар ингээд амьдрал үргэлж бид нар боломжийг хүлээдэгтэй нэг тийм л момент ирээсэ гэл нөгөө нэг тийм нэг зал нэг юу байдаг штэ нэг хошин яриа. Бурхан минь би ингээд мөнгөтэй л болмаар мөнгөтэй л болмаар ингээд өдөр болгоо залбирсуул дээ бурхан бууж ирсэн. Гэхдээ чи тэгээ нэг суглаагаа аваатаачтэй. Тийм тийм яг тэр хаалгыг бид нар өөртөө онгоолох хэрэгтэй. Бурхан онгоолгож өгөхгүй зүгээр тэр нэг жижигхэн боломж өнгөө тэн дээр очиод энэ кофег өөрөө Яаж уух вэ тий? Оо явуучмаар ахын гэхгүйгээр яг ингээд ууч маа. Яг тэр хэрэгтэй байгаад байна. Акшн хэрэгтэй тий. Тэгэхээр надад одоо ингээд яг бид нар ярьж штэ тий мөрөөдөл гээл бид нар ингээд айдс гэдэг зүйлээс маш их зүйлийг хязгаарлаж тий бүр бараг л болоогүй зүйлийг болцсон юм шиг бид нар толгоон дотор үргэлж тэгж айдстай хүлэгдэж амьдрдэг юм шиг. Тэгэхээр заримдаа бид нарт үнэхээр яг тэр зүйлийг хүсэж байгаа л сүрэн цасаа хэлсэн штэ миний ажил бас айгүй олон цагаар ажилладаг. 18 цаг заримдаа 14 цаг гэж ингэж ажилласан ч гэсэн би ингээ орой харахтаа бүр нэг ингээ нэг инээцсэн ингээ бүр цаанаасаа л нэг дуртай юмаа хийж байгаа хүн ташн гэдэг зүйл хамтагдчихэж идэг. Тэгээд тэр мьюзик видео хийгээд дуусны дараа надад бол үнэхээр яг хийх ёстой зүйлээ бид нэр хэцүү байсан ч гэсэн хийгээд эргээд харах үед аа эндээс үргэлж болом үндэс үргэлж бидэнд суралцах зүйл байдгийн байна гэдгийг ойлгож ирсэн. Юм сураад жоохон агцсан байдаг те. Тэгвэл гоё байдаг те. Чадж болдог гэдгийг харах үед аа үргэлж биднэрт трийг figure out хийгээд те зохицуулах тим шат байдаг. Гэтэ бид нэр заримдаа за би чадахгүй гэдэг тэр нэг шалтгаанаас болоод чадах зүйлээ ч гэсэн хийж чадахгүй орхисон үед байдаг учраас ер нь одоо ингээд мөрөөдлийнхөө төлөө явж байгаа бол түрүүний цацагийн хилдгээр үнэхээр дуртай юм хийж байгаа бол бид нэр яг risk гэдэг зүйлийг авч чаддаг тий. Тэр яах вэл гэдэг зүйлийн хойно нь гарч ижил бид нэр яг ийм байсан юм байна штэ гэдэг илүү том юм хийх зоригийг авдаг юм шиг тий. Одоо дараагийн удаа дахиад нэг team situationд ороход бол шууд бодохгүйгээр орохоор байгаа байхгүй тий. Өвдөл тэр үе яг нэг амжилтанд хүрэх гэж юмны өвдөл тэрхүү үедэл байдаг шүү дээ. Дараа нь ингээл тэр ядралт ч юм уу тэрхүү үедэл байгаа байхгүй. Тий. Харамсал насан турш байгаад байгаа. Тийш тэр харамсал явахгүй тий. Түнэсэн байсан бол яасан бол гэдэг харамсал биднийг үргэлж л гаргаж идэг тий. Хичээл дээрээ сууцсан тий. Надад тэр яасан бол гэдэг. Таадаг яг ингээд харангуут яг юм нөгөө яг эрсдэл хүлээдэг тий. Risk takers одоо ер нь яг лидерүүд байгаа даа байхгүй. Лидерүүд тий. Одоо ингээл Монголтой ингээл удирдах төвшний тий болж ийн гэдэг чинь зүгээр нэг хүнийг бол удирдах төвшний хүн болохгүй шүү дээ. Тэр хүн манлайлаад, бусдыгаа дагуулад тий хариуцлага аягүй чухал тий тэр хэмжээний хариуцлагыг дааж тэр олон хариуцлагын ард гарж ийн гэдэг чинь бүх сэтгэл зүрхээрээ яг холбогдно тий. Тий хүмүүсийг бас удирдах чадж ийн тий. Тэгээд юм скилүүд байна тий. Тэгээд мэдээж риск одоо шууд ингээл за элед ирээ тий. Энэ ч бас ингээл риск шүү дээ тий. Тий шүү дээ. Тий тэгэхээр яг нөгөө хүмүүс бас яг нэг тийм багад байдж штэ яг заа гэхэл яг бодоод үү голдог ч юм уу тий таа болохоор яг юм дандаа нөгөө яг болдог талаас нь харчдаг тий тэр тал руу нэлээ одоо бооцоогоо тавьчихдаг тий яг тийм хүн болгоо харагдцуулдаг ингээд боломжтой гэдэг талаас нь харж айгу тийм одоо тэгэлээс хүн болгоо тий пасити бай яг ингээд эриг бай гэдэг чинь тэгхгүй нөгөө нэг энэ нөгөө төлийн одоо dark side нь гарч ирээд байх юм бол дийлээд байгаа байхгүй тэр тал чинь тэгэхээр одоо нөгөө self conscious гэдэг юм аа л яг ингээд өөрөө бодоод байгаа юм ийг айгу пост өглөөс хэрэгтэй өөртлөө ингээд нүдэнийх юм бид нар мэджилээд шүү дээхгүй яаж баснаа гэхгүйгээр тэг яг за одоо сэрэл энэ өдрөө угаасаа яг бүх миний төлөвсөн планы дагуу үргэлжлээл нүдэнийхтэй гоё
энергиэр зэрэгтэй. Тэнгүүт агүй гоё ингэж сэрдэн шүү дээ. Би ингэж зөндөө төрч. Ягаад тэгэхээр ингэж би бас өөр дээр хэрэгжүүлдэг аахгүй. Альва юм ингэж үзэж харж байгаанаасаа сураад эсвэл хүмүүсийн те мундаг амжилттай явж байгаа хүмүүсийн зөвлөгөөнүү тэгэл манай ээж болон ихч надад амар зөвлөдөг л дээ. Ингэж миний яг одоо менежерүүд аахгүй юу ер нь ингэж тэгээ миний хараагүй юмыг харцсан ингээл хүн чинь бас нэг юм руугаа ингээд явж чадах зарим зүйлийг орхигддаг. Тэнгүүт миний хөө тэр тал дээр бодож байгаараа юм шүү. Ингээд жагаараа чи өглөөний юм бай, ингээд гих чинь яг ингээл тэгэл зүйл зөв цагтаа унтах, тэгээ цагийг менеж хийн гэдэг юм. Ер нь тэгэл яг ийм хариуцлага болон альбай зүйлийг яг менеж хийн гэдэг бас айгүй том олон зүйлүүдийн эхлэл тэ. Тэгээ рискэд хийчлээ штэ тэ. Тэгээ нөгөө хүнтэйгээ уулзчлаа. Тэгээ яг нэг ажиллаа авчлаа. Тэгээд одоо тэрийг агаа авч явах тэ. Яг тэр дээр одоо тийм хариуцлага ороод ирж байгаа хөөх тийм хувийн зохион байгуулалт одоо юу гэдэг чинь тэгээ та нар бол яг нэг тийм азрагнууч шиг санагдчихсан яг ингээ нэг юм азрах чинь ингээ яг нэг сүргийн урд ингээ явж идэж штэ давхтдаг тийм хариуцлагатай тэднийг бас хамгаалж байгаа тийм хамгаалдаг тэгээд яг риск гаргадаг нутгасаа ингээ явж тийм өөр одоо азрагнуудын дунд ордог тийм шүү дээ тэгээд азрагнуудын азраг болох гэж та нар бол азрагнуудын азраг тийм тэгж жагаад гой бүр одоо яга тийм олон бас мундаг шавнартай болоод тэгээ хүмүүстээ бас буцаагаал тэгэл яг энэ тоглоомд орж байгаа нь бол надаа яг хэрэгтэй гэж бодож байгаа юм л да яг энэ олон том тогоонд тэ одоо энэ олон үндэстнүүд улсууд ингээд өрсөлдөж явах тэ тэр донд бид нар бол явж л явах хэвээр өөрсдийн гэсэн бас юугаа төлөөлөөд тэ одоо энэ том тоглоомд бол оролцож явах хэвээр гэж бодож байгаа оролцох тусам тэгэл бидний шанс ихсэн үд хаалгууд нээгдэн дараа дараагийн биеиндээ хаалга нээж өгнө тэ хаалга барьж өгнө гол ороод одоо яг би болохоор тэгж боддтой шүү дэлхий дээр 195 улс орон байна тэ тэгэхээр энэ дэлхий за энэ байгаль их маань бидний ээж аав гэж бодоход дэлхийн 195 улс маань өөрөө ингээд айлууд болчихж байгаа байхгүй тус тусдаа тэгэхээр Монгол гэдэг энэ нэршил чинь өөрөө нэг айл ахгүй тэгэхээр бид нар нэг айл нэг айлын л ижилхэн одоо нэг ээж аваас да Чингис нэг юм уу те ингээд Чингис хаан маань байд юм уу ингээд бид нар бол нэг айлын хүүхдүүд байхгүй тэгэхээр бид нар хизээч нэг нэгэ чи тэнэг чи мангар гэж хэлэх ирэх байхгүй хизээч бид нар төрсөн их чаах дүүгээ те чи тэнэг шүү чи эсвэл өөр аль хүүхдүүд очиод мана их шал тэнэг мана дүү юм штэ гэж ярьдгүй үсттэй тэгэхээр үргэлжил миний ихч хамгийн мундаг миний аав хамгийн шилдэгэн миний гэр бүл бол мана гэр бүл гэж бүх сайхан зүйлээр ярьдаг тэгэхээр ингээд Монголоос гарч байгаа тэр зориг бол ерөөсөө гарч ирлээ энэ дэлхийн 195 орны энэ залуучууд дунд л ерөөсөө одоо гэр дотор лидер нь байчлаа тий. За тэр 3 сая хүнтэй Монгол гэдэг улсынхаа лидер байцсан. Одоо би энэ дэлхийн 195 орны одоо энэ тэрбум хитэн тэрбум хүмүүс дундаас би яаж гарч ирэх үү гэдгээ тий бид нар Монгол гэдгээ бид нар яаж гарч ирэх үү Монгол гэдэг улсын хүүхдүүдс тэ үнэхээр мундаг юм а гэдгийг яаж таниулах үү гэдэг тэр л бид нарын хувьд хамтдаа хийж бүтээх зүйл. Аль хөхтүүд тэгээ алаад шүү дээ. Тэгэхээр аль хөхтүүд алж байгаа учраас бид нар бас хамтдаа алах хэрэгтэй байхгүй юу тийм. Манай хөхтүүд манлайлах хэрэгтэй. Бид нар нэг нэгэ хизэж аль хөхтүүд алдаад манай хөхтүүд харж ярьж болохгүй. Гэхдээ хайрцан гов тэр бол гайгүй бах тийм одоо. Тийм шүү дээ. Тэгэл ер нь хүн болгоно л ер нь өрсөлдөж байгаа шүү дээ тийм. Тодорхой хэмжээнд бол одоо сонгогдож байгаа тийм. Одоо чинь тэр Крис Брауны энэ дэр бол хин нэгэн ажилла муу хийснээс болоод оноор ярьсан шүү дээ тийм. Одоо нэг юм бүтээгөө те за газ хүрээдэр гээд яг тэр үеийн яг тэр моментиг бэлэн байж байгаа хөх те зүү газраа тэр одоо тэр чинь оноо хичнээн дотроо ингээд жоохон айцтай байсан ч гэсэн тэр айцыг даваад очиод сонголтыг хийгээд чадна гээд ороход юм ингээд тэгэхээр одоо яг энэ дээр юу харагдж байна хэрэг өөртөө тий юу боломжийг хайж байгаа хөхгүй бод тэр өгж байгаа боломж чинь тийм амар биш тий боломжийг дагаад одоо айцтай ирж байхад тэр айцлуу ингээд өөрө хаалга онгоолгоо орж яхад тэр хаалгыг онгоолоход давхар бас амжилт онгоож идэг тий дараагийн хаалганы ингээд их үүсвэр онгоож идэг гэхээр бас тэгээ бас одоо ингээд түрүүн бата хэлсэн штэ угаасаа би яхахгүй бол өөр дахиад авахын зөндөл байгаа хөөх. Тэгэхээр бас хурдан шийдвэр гарах хэрэгтэй болчих жоох байхгүй тий. Би эргэлзээл за юу үлээ гэхэд тэнд цаг биднийг хүлээхгүй. За байж гараа эргээд. За 5 минутын дараа залхыг ихэл тэнд дахиад нэг тий. Тэгэхээр энэ өрсөлдөөнтэй газар бид нар хурдан байх хэрэгтэй байгаа байхгүй тий. Ямар нэгэн шийдвэр гарахтаа хүртэл тий. Тийм болохоор энэ ч үрлээ айгүй сонголт ихтэй болохоор тий юм дээр удахгүй жүжигчээ хахад ч гэсэн Аз залуу гэхэд зөндөө байгаа. Хар мөгөөд залуу бүгд ингээл бүгд хөөрхөн болц тээ. Тэнгүүд мек ап тэнгүүд дахиад зөндөө л хүмүүс ба шт. Тэгэл бүх юм нь одоо нөгөө нэг айгуу тийм organized болцсон ингээл ном гаргаа шууд ингээл мек ап студионыг харахад гараал ярьж тийм ч тээ. Тэгээ шууд залгаал ингээл ирээ ярихад. Тэгэхээр одоо нөгөө хэрэгтэй гэдэг тээ. Цагийг хурааж болохгүй. Тэг яг нэмээд хэлэхэд
Make-up гэд тэгэхээр зүгээр яг өрсөлдөөн ихтэй. Гэхдээ бас өрсөлдөөн дотроо бид нар өөрийнхөө үн цэнэ гэдэг зүйлийг алдаж болохгүй юм шиг надад санагд тий. Өдөр болгон шинэ бүтээгдэхүүн гарч ийн. Өдөр болгон л надаас илүү бодлоготой ч гэдэг юм уу тий. Эсвэл надаас илүү багстай тийм хүмүүс өндөө байгаа. Гэхдээ яг өөрийнхөө үн цэнэ гэдэг зүйлийг олоод авцсан хүн бусдын амжилт ч гэдэг юм уу, бусдын ямар нэгэн хийж байгаа юманд атархаал өөрийгөө харьцуулаад өөрийгөө голоод байдаггүй. Надад тэр зүйл бас айгүй том сургамжтай ирж ирсэн л да. Би 2015 онд анх яг нөгөө мекапын пейжээ эхлүүлээл нэлээд амжилттай яваа. За Сан Франциско, Окленд руу очиж сургалт хийгээл явж исэн. Тэгээ яг 2 өдрийн сургалт байлоо да. Тухайн үед чинь тэгээд сургалтаа хийх гээд 100 гаруй хүмүүс аль хэдийн төлбөр мөнгө өгөөд бүртгүүлсэн. Нэлээд одоо тухайн үед бол өөрийгөө айгүй боломжтой амжилттай явж ийл гэж бодож байгаа байхгүй. Тэгээд яг сургалтын өмнөх өглөө машин дотор маань хулгай ороод миний бүх мекапыг аваа явцсан байсан. What? Бүр юу ч байхгүй болсон. Окленд дээр нь тийм аюултай. Тэгээ би ч тэрээ тэгээд өөр мекап аваад орохгүй амар нүг илэшгээ бодсон. Илээд чинь хаа очиж тийм юм жаа. Бас гайгүй те яг ингээд Korea Town чинь бас айгүй дайггүй шүү дээ. Ер нь манай илээийн зарим каунтинууд гайгүй. Яг хөө мэд. Урд зүг рүү те South Side руу East илээ ч юм уу яваад бас мэдээж муу юмнууд байгаа л та. Гэхдээ нэг Окленддэд ер нь бас ийм юм айгүй илбэг харагддаг. Миний таньдаг манай ах юм уу найзууд очиод тэмгүүд машиныхын цонк дандаа агарах бол энгийн үзэгдэл. Энгийн үзэгдэл. Тэгээ оо тийм хангалтсан уу гэ. Тэгээ хамгийн гол миний хувьд л амар үн цэнтэй юм аа. Бүх юм алдаал. Тэгээл яг нөгөө бас л дахиад нэг сонголт ирж байгаа хгүй. За буцах уу? Эсвэл тэмцээд үлдэхүү. Тэгэл би ер нь бас нэг тийм ингээд шар гэдэг зүйл ингээд миний хувьд би өөртөө айгүйх өрсөлдөх туфтаа. Ер нь манай аав ч хоёул бизнесийн хүмүүс чи ил чи өөрийгөө талент өөрийгөө ар тэгэл тэр чиний өрсөлдөгч гэж дандаа сургадаг байсан болохоор ч тэр юм уу. Хүмүүс ингээд надад за доно минь одоо бүх юм чин багц болсон. Яаж хийх вдэ ч гэдэг юм уу. За бараг л одоо хутлаадаа энэ гих үед би ер нь их босч иж дэг юм шиг агүй шүү. Тэг тусмаа хийн шүү гэдэг. Тэгэл за ямар ч л байсан гэсэн энэ олон хүмүүс цаг заваа гаргаад төлбөр мөнгө хийсэн бахад би юмаа алдчихлаа гэд явах тийм хүн чанаргүй зан гаргаж болохгүй. Яа тэгчээсэн үлдээд хийх хэрэгтэй гэдэг тэр шийдвэрийг гаргаад тэгэл Sephora ороод хідэн бүтээгдэхүүнүүд аваад амар ингээд хүн чинь яг тийм юмтай тулангууд ингээд инээмэр ч юм шиг уйлмар ч юм шиг айгүй тийм шоконд ордог юм хэлээ л дээ. Тэгээ яг тэр ингээд мөч яг өмнөх өдөр нөө гэж. Яг өмнөх өдөр бүх юм баггүй. Тэгэл ингээд сургалтаа ингээд эхнийхөө өдрийг хийгээл хүмүүс ингээд тайлбарлаад хэлэхэд маш гоё хүлээж авч ирсэн. Тэгээд хүмүүсийн тэр нөгөө хүлээж авч байгаа хандлага намайг үргэлжлүүлээд 2 өдөр заах айгүй гоо ирч хүчиг өгчээсэн. Хүмүүс болохоор өө тийм үу ямар баларсан юм бэ? Одоо тэгээ юу чгүй болсноо хэдэн мянган доллар юм байсан бахтаа гэл хүмүүсийн ингээд нэг тийм намайг тайдгаруулж байгаа нь нэг тийм окей за хүмүүс ойлгож ийн гэдэг чинь маш том надад тайдгарал орж иж байгаа. Хүмүүс ойлгохгүй ямар сони юм алдцсан уустай гэл те ямар нэгэн шүүлттэй биш юм. Дэмжихтэй одоо support дэмжээ дэмнээд надад тэр нэг хүний нэг ямар үнэлэгдэхгүй одоо үнэлэмж чинь сэтгэлээрээ тэ яг гоё үг гэдэг чинь бас айгүй тийм хүчтэй зэгсэг. Яг тэр зүйл надад юг амар сануулсан бэ гэхээр мейкап гэдэг бол яг ингээ хүмүүс бодохтаа бол бид нар гаднах төрхийг бодоод байна гэж боддог те нүдийн ч юм уу нүрийн ч юм уу гэхдээ яг үнэндээ мейкап гэдэг чинь нэг талдаа терапист байгаа даахгүй тэр хүнтэй ярилцахтаа бид нар бас сэтгэлийг нь бодоод байгаа байхгүй. Вау. Тэгэхээр бид нар ингээд хин нэг гоё ихтэй хүн байсан бид нар ингээд нүрийг нь бодоод гаргахад тэр хүн өөрөө өөртөө итгэлгүйч гэдэг юм уу тэр хүн өөрөө өөрийгөө голсон өөрөө өөрийгөө одоо үгүй ядсан ч гэдэг юм тийм сэтгэлтэй байхад мянг гоё бодсон ч тэр хүн инээдэг байхгүй. Гэтэл тэр хүний зурцдаглыг нь бодаад бид нэр ингээд чи үнэхээр гоё харагдаж байна. Нүд чи ямар гоё юм бэ? Зүгээр л чи ямар гоё сормостой юм бэ гэж хэлэхэд эмхтэн хүмүүс тийм үү гэж босоод ирдэг. Бид нэр тийм л сэтгэлийн хүмүүс. Тэгэхээр тэнд ингээд сэтгэлийг нь бодно гэдэг зүгээр нүрийг нь бодснаас илүү чухал юм байна гэдгийг би яг тэр хүмүүсийн намайг тайтгаруулж байгаа тэр тайтгаралаас ухаарж исэн. Тэгэл энэ миний дуудлага юм байна. Энэ яг миний пашн юм байна. Энийг би хөргөжлүүлээд хийх хэрэгтэй юм байна гэ. Тэгээ ингээд ингээд бүх сургалтаа дуусаад би яг хоёр чухал зүйлийг ойлгож исэн байхгүй. Нэг нь юу байсан бэ гэхээр бүтээгдэхүүн оно гэдэг хүнийг тодорхойлохгүй юм байна. Би өнөөдөр 50,000 долларын бүтээгдэхүүнтэй байсан ч 5 долларын бүтээгдэхүүнтэй байсан ч энэ зүйл миний гарт байгаа юм байна. Энэ зүйл миний толгойд байгаа юм байна. Тэгэхээр бид нар мэдлэг гэдэг зүйлийг хийцэн тохиолдолд бид нар алтан гэж байдаггүй юм байна гэдгийг яг ойлгож исэн. Тэгэхээр бүтээгдэхүүндээ амар өмнө нь би ингэж харьяалагддаг байсан байгаа байхгүй. Би сайн бүтээгдэхүүнтэй байвал сайн бодно гэх. Одоо болохоор ямар ч бүтээгдэхүүн байсан надад туршлага байна мэдлэг байна би юу хийж байсан хинээ чадвар нь өөртөнд байгаа тий хиний одоо сурч боловсрсан ямыг хинч хулгайлж чадахгүй тий эд зүйлс бол яг алдна бид нэр цонхны хаглаад авчихсан цонхны хаглаад авчихсан тий тэгэхээр
толгойн онгоол авчдаггүй шүү дээ. Тэгээд тийм дээр бас ингээд бодох үед надад юу гэж бодогдсон бэ гэхээр бид нар яг үн цэнэ гэдэг зүйлийг олж авах хэрэгтэй. Би химбэ гэдгийг олж авах хэрэгтэй. Тэгээд өөрийнхөө чадварыг хүн ямар үед өөртөө ихтэй байдаг вэ гэхээр хүн чаддаг юм ахих үедээ л өөртөө ихтэй байдаг тий. Тэгэхээр яг өөртөө ихтэй байдлыг олж авахын тулд бид нар ямар нэгэн зүйлийг гүйтгэл сайтай хийнэ гэ. Надад тэр үг их таалагдчихсан. Бид нар аливаа зүйлийг алдахгүй босноо, алдахгүй болтлоо хийсэн үед л тэр зүйл мэдлэг болж орж ирж байдаг гэдэг. Алдаад байвал тэр яг бүрэн мэдлэг биш л байгаа аахгүй тий. Тэгэхээр тэр хүл төр зүтгэх ёстой юм байна гэдэг тэр зүйлийг бас хүлээж аваад тэгээд тэр надад амар гоё за оноо би үргэлжлүүлээл зүтгэх ёстой юм байна. Тэгжээж л би энэ тогоон чанагдаж өрсөлдөх юм байна. За бас мэдээж дараагийн нэг ухаарсан зүйл юу байсан бэ гэхээр тууштай байдал. Тэр үед би бүх юм алдсанаасаа болоод буугаад өчгсөн байсан. Би өнөөдөр энд суугаад энэ олон хүмүүстэй ажилласан гэж ярихгүй. 14 он 15 онд би зүгээр одоо бодох нэр 2-3 л үнтэй л уулзаж бодолт хийсэн байсан баг. Тухайн үед бол өөрийгөө бараг хамгийн чадлаараа хамгийн сайнаар л хийцэн юм шиг л санаж исэн үе. Гэтэл эргээд харах үед тэр зүйл тохиолдоод тэгээ тэр зүйл миний нэг ясны шалгуур байсан байгаа хгүй. Тэр зүйлийг давж гарсныхаа дараа тууштай байд гэдэг зүйл үргэлж биднийг амийг тосдож үргэлж бидэнд тэ ирээдүйд болох сайн сайхан зүйлийн үүдийг онгойлгож өгч замын засч өгч гэдэг тэ зүйл юм болов гэж бас яг ойлгож исэн. Вау. Саяны зөндөө гой гой поинтууд байла тэ. Яг сэтгэлийн бодох тэгээ өөрөө өөртөө үнцэн шингээх тэ. Одоо жишээ нэг заримдаа би ингээд тайзан дээр бас яадаг байхгүй юу. Ингээд гараал ярьж штэ тэ. Яг мэдээж тэр одоо ярьж байгаа газар нь яг тийм тохиромжтой биш ч юм уу те хүмүүс нь яг ингээд юу вэ гэхдээ яг ингээд тайсан дээр гараад би ч одоо тэгэл баг 7 нэг нөхцөлд гарч байгаа те ингээд 7 нэг 4 5 удаа ингээд тайсан дээр гарч байгаа тэгэл жилд ч баг 200 удаа ч юм уу те байнга гарч байгаа болохоор яг тэр ингээд байнга гарцныгаа бодонгууд нэрэ чадсан штэ те би энэ юг аль хэдийн даваа туулсан энэс одоо хэцүү юун дээр ч гарч исэн гэдэг. Бас айгүй жоох үү? Жоо тийм юу одоо нэг тийм өөртөө ихтэй болсон гэх юм уу? Тийм би ийм ситүэйшн зөндөө л орж исэн тийм. Ингээл гараал яадаг гэл. Тийм бас тэр үнцэн одоо байдаг ч юм уу тийм. Тэгэхээр тэн дээр бас сэтгэл болоод чиний одоо нөгөө сэтгэлээсээ хийх юм гэх тийм. Ямар ч тайзээсэн тийм нэг дугуурлт муутай байсан ч гэсэн чи сэтгэлээсээ яг хүмүүстэйгээ ярихаар тэр хүмүүс ингээд нэг хүмүүсийн яг энерги хоорондоо ингэж хийж байгаа юм уу тийм. Тэгээ хүмүүс яг тэр тэгээ заавалчгүй нэг супер тайз байж гой байх биш те гол нь тэр сэтгэлийн юм байгаа юм л та би бас сэтгэл боддог ер нь бас сэтгэлээс инээл гэж байна те сэтгэлээс нь инээлгээ тэгээ засаад тэр хүн чи гудамжинд явж байгаа л ингээл аа гэж нэхгүй штэ тэр юм сонь тусгай нөхцөлд орж ирээ те юм юм жоохон уугаа тэгээ хүмүүс яриа процесс штэ те бүгдийг авчирч байгаа нөгөө нэг одоо бас терапист гэсэн шиг те ингээд нэг үш хаттай те ирээ суугаад бүгд эхэлж дөрүүлээ уулзчаад нэг газараа очиод comedy club-д орж суугаад нэг нэг юмаа уугаа те тэгээд нэг сэтгэл санаагаа бэлдээд инээхэд те бата гарч ирээ лэг панч панч ингэвэл инээгээл тий тэгээ гардаг те тий тэгэхээр бас гой гой юунод бас pointed байла те яг саяных төр бас нэмээд нэг зүйлийг бодогдоод л байсан болохоор хэлчихий да тий тий яг одоо яг ингэж өөрийнхөө хүсэл тэмүүлэл тэгээд мөрөөдлж байгаа тэр зүйлдээ явахдаа би бол чухал гэж боддог нэг зүйл өөрийнхөө эргэн тойронд байгаа хүмүүсийг маш сайн анзаарах хэрэгтэй гэж үздэг. Яг хажууд хэн байна тэр хүмүүс таныг хаа хүрхвэ гэдэгт тань маш чухал үүрэгтэй учраас ганцаараа чадахгүйгээ би түрүүн хэлжсэн шүү дээ. Миний хувьд бол тийм бодолтой. Ганцаараа гэж байхгүй бүгдээрээ хамтдаа гэсэн төвдөө. Тэгэхээр хажууд байгаа хүмүүс маань ямар нөлөөтэй вэ гэхээр одоо залуучуудтай яг үзэж байгаа залуучуудад би нэг зөвлөж хэлмээр байна. Нөхрөлж байгаа найзуудаа маш сайн зөв одоо сонгох хэрэгтэй. Одоо чамайг чадахгүй байсан ч чи чадахгүй бол өөр хин чадах юм. Юу яриад байгаа нь чи зүгээр ойлуулад чамайг ойлуулад чамаахгүй загнаа тэр зүйл рүү чадна гэд хөөгөө явуулдаг тийм найзтай байх хэрэгтэй. Тэгээд гэр бүлийн хүн өөрийнхөө дээрийн одоо юу гэдгийг ээж аав нь мэдээж ээж аав бол мэдээж үргэлж итгэн дээр нь ингээд найз нөхөд байна. Дээр нь өөрийнхөө одоо ямар нэг хүнээс үлгэр дуурайл авдаг бол одоо жишээ нь миний хувьд бол би амьдралдаа яг энэ телевиз радио гэдэг салбарт би Эйлн гэдэг эмэгтэйг шүтдэг. Тэгэхээр би унтаас сэрэхдээ хүртэл би тэр эмэгтэй ямар их зүйл хийж бүтээж ямар олон хүний амьдралыг өөрчилж чадж байгааг би хараад 16 настай байхдаа л оо Эйлн гэдэг эмэгтэй те ингээд хүний амьдралыг өөрчилж чадчихад би ч гэсэн чадна штэ гэдэг урам зориг ороод ингээд
зүгээр л би гартаа юу ч байхгүй ямар ч мөнгөгүй жоохон охин өсвөр насны охин хэрнээ чадна гэдэг тэр итгэлээр сайхан сэтгэлтэй хүмүүстэй нийлээд бид нар хамтдаа 6 хүүхдийг ингээд их сургуульд гадагшаа дутагшоо явах гадаа Солонгос руу явах Монголын их сургуультай тэтгэлэг олгох тийм зүйлсийг хийж эхлээд гэр оронгоо хүмүүс гэр орон ингээд өгтөн хамтдаа туслаад ингээд явсан байхгүй тэгэхээр тэр маань ингээд юу гэдгийг тий эргэн тойрондоо байгаа хүмүүс маань сайхан хүмүүс байнгут одоо чинь оно бол одоо миний Америкт байгаа хамгийн сайн найз. Үнэхээр миний хайртай найз. Би энэ хүнтэй уулзсан тул үнэхээр талархдаг бурханд те. Тэгэнгүүт яг хажууд юм хурцлдаг хүн байхаар яд чил бит хоёр чинь уулзгараа хизээч хамт уулзаад хов яриад юм уу ингэдэггүй. Бит хоёр уулзгараа уншсан номныхоо тухай ярьдаг. Чи им би им ном уншаа найз нь энэ номноос яг гол point нэг юм ойлгоод бит хоёрт голтой одоо уншиж байгаа нэг ном байгаа. Тэгэнгүүт ингээд номныхоо эхний юу гэдгийг бүлэгч юм уншингуута за эндээс юу ойлгов гэдэг ч юм уу тий. Тэгэхээр яг нөгөө хамт байгаа хүн тэг хамтдаа конференст явдаг ч юм уу. Ингээч нэг нэгээ ингэж дээшээ ингэж ахтаа яг өсдөг тий. Ингээд group up хийдэг тий. Тий. Тэгэхээр Монголд байсан миний найзууд одоо ч гэсэн миний насан туршийн найзууд л та тэгэнгүүт Монголд байсан найзуудаа ч гэсэн харах нь яг тийм. Бид нар ингээд жоохон охтууд ингээ мөрөөдөл ярьж эхэлж найзалж нөхөрсөн мөртлөө бид нар чадахгүй бол хэн чадах юм? Тэ ог бит хоёр анх одоо огийг манай найз одоо яг би яг мэдсэн юм шиг ингээ цөхийн бариад ирсэн дүүхлийн өссөн байгаа. Тэгэхээр ог бит хоёр яг хамгийн сайн найз Австралид одоо ингээ дүүфэл цөх хийж байгаа. Тэгэхээр нөгөө нэг анх болохоор бас яг ингээ хоёр жоохон охин бит хоёрт юу ч байгаагүй. Тэгээ хоёр жоохон охин ярьж байгаа. За би бизнесийн салбарт ингээ амар хүчтэй ингээ дэлхийн цэврэт ус эмхтэй болно. Аа би болохоор ингээ хүмүүст тусалдаг хүмүүсийн одоо чадахгүй зүйлс нь ингээ чадах бүхий зүйлээрээ тусдим болсон тийм болно гэд ингээ хоёлаа юм мөрөөдөл ярьж эхэлсэн. Гэтэл өнөөдөр ярьсан зүйл бас ингээ билээ олоод эхэлсэн байгаа байхгүй. Тэгэхээр энэ хүний тарих юу сэтгэн хүн амаараа юу ярина энэ дотроо юу бодно тэр хамгийн чухал бас хажууд байгаа хүмүүсийн нөлөө бүр маш чухал. Зөв зүйлээ ярьж тэ зөв юм ярьдаг хүмүүстэй нөхөрлөж тэ тийм шүү дээ ер нь ингээ нэг юм бата чи чадахгүй би өөнийгөө ингээл нэг юм дүүгүр шиг ингээл татал дэшиг олом ингээл ирчлээ яа би бас нэг ном уншиж байхдаа яг наа чин арай өөр өнцгөөс тайлбарлацсан байхгүй одоо тий чи 10 биллионер хүн 9 биллионер найзтай байлээ гэж чи биллионер биш байлээ гэх тий тэр 9 хүнтэй байн хамт байгаад эргэн тойронд нь хаана явж байгаа хинтэн нийлж байгаа чи яг чухал чиний хэлснээр тий тэгэхэд тэр 9 хүнтэй ингээд чи хамт байхад ямар нэгэн байдлаар бүх талаас нь чи эмийн сонсож байгаа юмгууд яалчгүй инспайри гэж чи 10 дахь биллионер нь автоматар болно гэж байгаа юм байна. Тэгэхээр одоо нөгөө энэ дэр бас ийм эргэн тойрон айгүй чухал хүчтэй нөлөөлөл нь тэрэн шиг 9 драг дилдертэй гэхдээ чи драг дилдер биш байлээ гэх чинь ямар нэгэн байдлаар тэнч чин трабл микрод биш тээ тий болохгүй зүйл хийдэг нөхдөд тэгэхэд ямар нэгэн байдлаар чамаг нэг хэрэгт оруулахаар байгаа байхгүй тэгэхээр чи өөрөө мэдсээрээж тэр муу хүмүүстэй л найзлаад байдаг байхгүй тий тэрийг яг нүү хүлэн зөвшөөрч чадахгүй миний найз юм чин гэдгээр тэгэхээр яг өөрөө өөртөө үнэн ч яг хилээд а энэ бол муу над чи яг хааш явах гэж байгаа тий найзуудыгаа яг тэрийг мэдчих хэстэй байхгүй нэгнийхээ мэдэрч нөхөрлөхгүй бол тэр чин нөхөрл биш шүү дээ танихгүй хүнтэй ингээд цаг гарцсан юм. Тэ одоо яг бидний үед бол одоо бүгд амар хариуцлагатай хариуцлагатай насан дээр ирсэн байгаа болохоор яг юу байгаа вэ? Цаг мөч бүхэн айгүй чухал тий. Өдөр өнгийг ч гэсэн аль болох бүх өдрийг үр бүтээлтэй өнгөрөөш. Секунд болгоо. Секунд болгоо нэрэ. Тий. Тий тэгээд юу би бас зарим найзуудтай бас хэлчихсэн л та яг дөнгөж хөөхдтэй боллоо төлөөдөө болохоос өмнө ч лөө тэгэл уулзаал ч юм уу одоо нэг юм нэг үр бүтээлттэй шүү дээ зүгээр ингээл нөгөө л хийдэг юм аа яагаад хайнгийн хийгээд тий тий тэгэл нэг цаг бол ингээд нэг юм дэми өнгөрөөд байгаа ч юм шиг тий тэгэл найзуудаа хэлээл яг тий би одоо ийм хиймээр ээ наа тий одоо яг юмнуудаа ингээд тодорхой хэлээл тэгэл яг жинхэнэ найзууд бол тэгэл ойлгох шүү дээ тэгэл окей миний найз тэрийгээ хөө тий тэрнийхээ жинхэнэ найз бол ойлгоно тий Тэгэх юм биш найзууд бол тийм. Хамтдаа зүтгэн дээр нь нийлээд юу хийх гэж чинь тэрийг би яаж туслах уу? Би яаж чамтай хамт чиний наад хүсэж байгаа мий чинь хүрхэд яах уу? Нэг салбар биш ч гэсэн сэтгэл зүгээрээ хамт те гоё. Миний найз мундаг байгаа шүүгээ хүн магтаалаар дутдаг байхгүй юу? Чи ингээд үг болгон хүнийг айгүй хурцалж үздэг айгүй чухал те. Нэгнийгээ гоё магтаж дэмдэж жижигхэн юм дээр ч гэсэн тэр болгоныг үнэлээд гоё. Хөө ямар гоё цамц үнс цаана те. Эн чин бас хүний тийм амар гоё тийм хүнд нэг ихтгэл бэлгэлж байгаа шүү конфидент те. Тийм болохоор ингээд гадны орнууд Европ ч юм уу Америк гингүүд э бата чиний тишэр чин гоё юм те. Ах танихгүй хүн чинь зүгээр бодомжийн зөрөгтэй те. Чи ямар гоё харагдаж байна те. Чиний потолог чин гоё байна. Монгол хүн байна да чи.
Монгол хүн байна да. Би энэ дэс гоё тийм амны бэлгтээ бас гоё үгсийг хэл цаг нар нуудаг нээж штэ. Одоо монгол хүн яг нэг цаг болсон. Тийм ээ бид нэгдэж байна. Тэгээд цааш тийм манай хоёрын зорилго ер нь юу вэ? Одоо төлөвлөгөө 19 он дуусгах гэж байна те. 20 оны төлөвлөгөө гарсан уу? Ер нь одоо шин одоо ямар чаленжууд өөртөндөө тавьж байна те. Бас гоё ирээдүйн цаг руугаа одоо харуул. Та хоёр маань би сай баха ярьсан. Ээлжлээд яри. Аха тэгэхээр миний хувьд болохоор үргэлжлүүлээл яг энэ индастрид л байна. Тэгээд түрүүн би нэг анх эхлэхдээ багшилдаг гэдэг нэг ярьжсэн шүү дээ. Тэр маань болохоор би яг төгссөн 2014 онд сургуулаад төгсөө. Тэгээ 15 он нэлээд гараад 16 оноос эхлээд багшлаад эхэлсэн. Одоо баг 3 жил гаран болж байгаа. Тэгэхээр энийгээ бол үргэлжлүүлээд бас надад нэлээд олон монгол шавнар байдаг. Монголоос ирсэн ч юм уу эсвэл өөр хотоос бас илээгээс ч гэсэн 2-3 шавнар маань яг миний доор бас дагалдангаар ажилладаг шавууд байгаа. Тэгэхээр энэ маш олон охтууд над руу асуудаг л да. Яаж энд одоо ингээ Холливуд руу гарах вэ? Мейкап хиймээр байна. Гэхдээ аргалгааг нь мэдгүй байна ч гэдэг юм уу те. Тэр миний одоо яг төлөвлөж байгаа зүйл болохоор амар би мэдтгтэй биш. Гэхдээ надад сэтгэл байгаа учраас яг энэ залуу хүүхдүүдэд юу юм дээр анхаарах хэрэгтэй гэдгийг бас буцаад бичлэгч гэдэг юм уу? Тэмрэхүү контент маягаар хүргэдэг юм бэл үү? Угаасаа би нэр надад нэг ингэж бодогддөг юм л да. Би нэр ингээ чадж байгаа юм а ч юм уу мэдж байгаа юм а бусдаас нуух гадтай гэдэг те өө түүхдөөг одоо айгаал дахиад хажуунаас гараад ирүүлч гэдэг юм уу те нэг тийм нэг гэхдээ яг үнийг хэлэхэд энэ дээр өчнөө зай байгаа байхгүй хамтдаа гармаар байгаа байхгүй тэгэхээр яг тэр тал дээр би бас илүү бодож байгаа тэгээд би бас мейкапаар төгснөөхөө дараа кино хувиргалтаар төгсөн гэжсэн одоо бас миний нэг бодож байгаа мөрөөдөл гэх юм бол бас нэг гоё Холливуудын хэмжээний гоё кинон дээр бодолт хийж ажиллах юмсан гэж бодож байгаа урт хугацааны кинон дээр. Тийм тэр бол одоо бол яг миний дараагийн төлөвлөгөөнд орчоо явж байгаа. Одоо бол music video ч гэдэг юм commercial эднэрээс те арай өөрчлөлт кино руу орох юмсан гэсэн зорилготой байгаа. Тэгээд ямар ч гэсэн урдах байгаа зүйлээ хийгээд process-аа харьлал явж байгаа. Нэг хүн болгон нэг үлрэлттэй агаад нэг season дотор яваад байгаа шүү дээ. Тэр энэ миний season бол одоо яг өсөх, за өсөө тэгээ өссөн сурсан зүйлээ буцаагаа доошоогоо чадах хүмүүстэй хуваалцъя гэсэн нэг тийм л хүсэл эрмэлзэлтэй байгаад байгаа. Тийм тэгээд Америк сургуульд ингээд багшилдаг гэдэг юм бас тэр олон хүмүүс мэдээд байдаг үлдээ айгүй олон хүмүүс надаас бас асуугаад байдаг. Яаж одоо мейкап сурах вэ? Лос Анжелес ямар сургууль байдаг вэ гэдэг. Тэгээ хэрвээ одоо манай битгий сонсоос бас мейкап сонирхож байгаа охтууд байгаа бол Майкл Винсент гэдэг одоо миний заадаг сургууль байгаа. Би бас монгол оюутнууд монгол хэлээр заадаг. Гадаад оюутнууд англи хэлээр заадаг. Супер. Тийм сүүлийн одоо 3 жил гадаад оюутнуудад заагаад тэгээ нөгөө монголоор ярих англиар ярих хоёр ч шал өөр шүү дээ. Бид нэр монгол хэлээр ярих гэж төрөлх хэлээр ярих бол шал өөр. Гэтэ яг Америк хүмүүст тэр их мөнгийг аваад тэр 5 өдрийн мэдлэгийг мөнгөнд нь тааруулах үнс нь болгож өгнө гэдэг бас хэцүү. Тэгтээ миний яг passion би өөрөө заах зүйтэй. Ер нь хүн хуваалцж яж илүүг олдгийн юм шиг надад санагддаг. Хүн ингэж байгаагаа хураагаад байвал тэр ерөөс үрждэггүй учраас аль болох хуваалцж, аль болох чаддаг юм а бусдад өгжээж буцаагаад тэрнийхээ үр дагаврыг тэрүүгээр биш юм а гэд өөр зүйл дээр амьдрал дээр амсч яд юм шиг санагддаг. Өгөх нь авахаас илүү өрөөлтэй гэж байдаг шүү дээ, тэ. Тэгэхээр миний хувьд бол өгөх үүтэй. Тэгээд миний бол одоо дараагийн нэг тэр төлөвлөгөө бол тэр байгаад байгаа. Тэг кино руу орох бас өөрийгөө аль болох өөр төвшөнд гаргаж өөр мэдлэг одоо өөрийгөө хөгжүүлэх юм юу вэ? Тэр л зөвлөлд хөрөнгө оруулалт хийж тэрний л төлөө өсөглөн байх туфтаа да. Ер нь тэг хүн өөрөө болчлоо гэж бодохоор л гацчдаг гэж байгаа шүү дээ. Тэгэл зогсоо шүү дээ. Stay hungry дээ. Ана ер нь ирээдүйд бас өөрийн product гаргая гэсэн тийм бодол байдаг. Makeup line тийм. Яг ингээд мэдээж ингээд эмгтэй л хүн болохоор бас өөрийн гэсэн гоё нэртэй брэндтэй байвал гоё. Гэхдээ бас юм болгоны би цаг хугацаатай гэж боддог. Яг одоогийн байгаа нөхцөл байдалтай ч гэдэг юм уу. Ингээ харахад бол яг цаг хугацаа өнгөрөхөд бас ямар үе таалга нийтхийг мэдхгүй. Тэгээ үе таалга тохироо бүх юм нь бүрдэх юм бол боломжтой. Бас бодож байсан зүйл. Гэхдээ олд тэрийг бол нэг амар ингээд ажил хэрэг болгоод одоохондоо л хийхсэн ихтийн зорилго бол байхгүй байгаа. За тэгэхээр Майкл Винсент те. Ер нь гэхдээ манай залуучууд одоо яг яаж юм хийх үү гэж асуух одоо түрүү манай нобэ хэлсэн шүү дээ. Ерөөсөөл хийгээл зорих юм бол бид нар одоо Google ашиглаад хаана юу байгааг мэдээл те холбогдоол болохгүй бол монголоор бичиж байгаа Google Translate дээр орчуулуулаад ч юм уу те. Одоо бүгд
Тийм, ер нь хүнд бол ямар ч одоо шалтак тоочих ирэхгүй болчихж байгаа байхгүй тий. Тэгэхээр манайхан одоо энэ интернетийн цаг үед амьдарч байгаа бол тэгмээр байна тий. Одоо яг тохирсон контентуудыг үзмээр байна. А контент гэж хэлсэн чи би одоо яг өөрөө нөгөө яг энэ юуг одоо салбарыг их сонирхож энд одоо юм хийж хийж байгаа хүний хувьд бол тэр бол хамгийн зөв гэж бас хэлмээр байна. Тий, бүр англиар бүр хичээлээ бүр контент болгоод заавал бүр одоо илүү одоо тэр нэг экспертийн одоо тийм нэг хүн тий хүн өөрийн чинь эксперт гэж харж ийн гэдэг чинь дараа дараагийн маш том хаалгуудыг одоо нэх тийм одоо магадaltaй тийм шүү. Тийм тэгэхээр контентэн дээр бас гоё тий байдлаар бас хамтруул бас юм юм хийвэл тий ер нь хамттай гоё залуучууд нэгнийгээ дэмжээ тэгээд оногийн тэр эксперт бас гоё аахгүй яг ингээ хүн заана гэдэг чинь давхар заанга чи бас нэг ямар нэг юм discover хийж идэг тий тэр бас гоё тий бата бас ингээл харж байхад зөндөө шинэ комедиан гарч ирж байгаа гэдэг чинь бас яг бас нэг арай өөр хэлбэрээр өөрийнхөө яг энэ байгаа индастри дээр бас ингээд юу яж авах тий одоо эксперт болж байгаа тий тий ер нь эксперт хурдан эксперт рүү л болох хэрэгтэй байх тий би бас бишсэн ч гэсэн тий эксперт болмоор байна. За манай цацагийн хувьд бол одоо тий 19 20 оны зорилго төлөвлөгөө. За юу би болохоор яг хүн болгоо энэ дэлхий дээр эрэхтэй өөр ингэсэн зорилготой ирдэг гэж итгэдэг. Тэгээ миний энэ дэлхийд ирсэн зорилго болохоор би бусд хүмүүст туслах гэж энэ дэлхийд ирсэн юм болов уу гэж өөрийгөө боддгийн. Мэдгүй яагаад ч юм жоо хоохон байхаас л ухаан орсон цагаас нэг тийм бодолтой байсан. Одоо ч гэсэн яг тэр хивээрээ. Тэгэхээр нөгөө нэг яаж би одоо яаж хүн туслах чадах уу яаж туслах уу гэдгийг л байнга л бодоод байдаг. Тэгээд Америкт ирээд нэг хэсэг бол яг эхний хэдэн жилдээ бол жоохон стресссэн л дээ. Яагаад тэгэхээр би хинт юу ч хийж чадахгүй туслах чадахгүй болсон. Яг юунд болох Монголд болохоор хөөх ингээд нэлээд хэдэн жил болцсон нэг хүмүүлийн ажлууд сайхан сэтгэлтэй найзуудтайгаа хамт компаниудтай нийлэл ингээл гоё гоё юм хийгээл тэрэндээ би амар баярлал урам аваал улам гоё юм хийнэ гэл ингээл гүдэг байсан чинь энд ирээд юу ч тусч чадахгүй өөрөө нэг оюутан ингээ өөрийнхөө учрыг олох гээд ядч явжсэн болохоор тэг яг одооноос л арай нөхцөл нь бүрдээд нэг хүмүүс туслах юм боломж гарч эхэлж байгаа. Тэгэхээр яг миний хувьд төлөвлөж байгаа зүйл бол би өөрийнхөө одоо яг ингээд боломжтой болж эхэлж байгаа энэ үүд хаалхыг илүү нээгээд тий би Монгол залуучууд та Америкт ирээ сурахт нь яаж тэтгэлэг авах юм яаж өөрөө тэр олон хэдэн мянган тэрбумаар нь хүмүүст мөнгө төлөхөш өөрөө яаж бүгдийг нь виза аваад ирэх юм яаж энчээ суралцах юм ямар тэтгэлгүүд авах боломж үүд хаалгууд одоо тэр залуучуудад байгаа юм тий ирснийхаа дараа өөрийнхөө хүсэж мөрөөдж байгаа тэр зүйлсийг хийгээд өөрийнхөө мөрөөдлийнхаа ажлаа хийгээд явах тэр боломжууд нь юу байна тэр бүх гарцуудыг ингээд чадхыхаа хэрээр нээгээд эргээ тэр оо залуучуудтай ингээд үүд хаалх нь болж тусалж гүүрэн болж өхийсэн гэдэг ийм зорилготой байгаа. Тэгээд тэр зорилгоо бас биелүүлэх гээд цацрал талай жаргал гээд YouTube суваг саяхан нээсэн. Одоо 2 сар гарна л болж байгаа. Тэгээд education суваг бас яадаг болдоо гэсэн чинь 10K хүрсэн. Вау! Аранке. Хурдан байна шүү дээ. 2 сар гадаа. Тэгээд дүнгээ. Баярлалаа. Оноос чаналтай тий. Тийм тэгээд би ямар ч юм одоо тэр одоо яг энэ юугаараа суугаараа дамжуулаад одоо хэдийгээр Монголдо байхгүй байгаа ч хилээ. Би маань байхгүй ч гэсэн би одоо энэ social энэ network хөгжсөн учраас энэ интернетийг ашиглаад хажууд нь байгаа юм шиг би тэр хүмүүст ингээд тусалж чадах учраас одоо өөрөөхөн чадах зүйлийг одоо цагаа гаргаж тэгж хийж байгаа да. Тэгээд үүнийг илүү сайн хөгжүүлээд нэг жилийн дараагаас бас англи хэлэнд нь тус болох үднээс өөрөө ч суралцж байгаа учраас жилийн юм уу 2 жилийн дараа гэж төлөвлөж байна. Англи хэл дээр дэлхийд даяар одоо илүү бас өөрөөхөн зах зээлийг ч илүү томруулж байгаа юм л да. Зөвхөн 3 сая хүн зориулсан биш дэлхийн энэ олон тэр бум хүн зориулсан залуучууд зориулсан тийм видеонууд хийдэг болё гэсэн тийм төлөвлөгөөтэй л байгаа. Айгу гоё юу вэ те план байна те удахгүй ингээд туслая. Тий. Аа. Тэгээд бусдад өгье. Өөрийгөө дуусан дууслаа энэ насаа дууслаа л бусдын төлөө чадах бүх юм аа л хийнэ гэж боддог да. Тий. Вау. Энэ бол үнэхээр бас юм гоё ариун зорилго байна те. Яг
ийм хүмүүс гоё олон байгаад. Та нар ер нь угаасаа залуучууд бүгдээрээ л мэдчихэж байгаа. Гэтэ огт хэрвээ хүмүүлгийн ажил хийж үзээгүй бол нэг жоохон хүүхдэд эсвэл ганцаараа Монгол ялангуяа ганцаараа амьдардаг өндөр настай ангууд айгүйх байдаг байхгүй айгүй. Өрөвдмөр штэ бас яг ингээ очио харах юм бол хараал өөр ирэхгүй та нар нөгөө нүлмэс урсан зүгээр яг яаж ингэж амьдрдэм бэ гэд. Тэгээд тэгэхээр тэр хүмүүсийг нэг удаа баярлуулад үз. Бажин чин сэтгэлээсээ баярлаж чамайг хараад алгаа ташаад ингээд үйлж байгааг нь хараал хүн тэндээс одоо сэтгэлийн баяр баясгалан гэдэг зүйлийг авдаг. Тэгэхээр зүгээр бусдын төлөө нэг жижигэн ч гэсэн зүйл хийгээд үзээрэй. Тэгэл тэр чиний амьдралд маш гоё гэрэл гэгэн юм мөрөөдөж бодож байгаа бүх зүйлсийг чинь биелэхэд цаанаас нь ич хий дим шиг ингэж гарч ирэх тэр нэг юм юу гэх юм. Одоо энэ тэр superstitious нэг мухар сүсэг юм шиг мөртлөө. Мухар сүсэг юм шиг мөртлөө ингээм амьдралыг сайхан явуухад тань маш том одоо тийштэй. Яг л тэгэл яриад төгссөн шүү дээ, тий. Бос хүмүүс ямар ч хэсэн хэрвээ хүмүүнлэгийн юм хийж үзээгүй бол заавал хийгээд үзээрэй гэж зөвлөх байна тэгэл. Ямар нэгэн байдлаар хүн жижигэн ч гэсэн тус үргээ, тий. Нэг настан үеивч бол уудтай минь бариад замаар гаргаад өгч юм уу, тий. Тэгвэл бас айгүй их тус болоо. Тэндээс ингээд нэг тэр мэдрэмжийг аваасаа гэсэн поинт хэлсэн, тий. Тий. Энэ бол тусалж явах хэрэгтэй. Энд тий, тий. Найзыгаа бас тасраад унтсан байв. Яа, насрад онц баг. Норог нь хилж өгөө. Том жижиг гэдэгтэй биш шүү дээ. Найц чи яг хэнгээр болсон бахт нуруунд дэрэн дарж өгөө те. Амар тос ирж идэг те. Заавч гэдэг энэ тос. Тий, тэгээд ян зүрээр сайхан тосч явлаа шүү дээ. Тий, тэр гэж. Бас манай эс өгнө гэх групп байгаа бас тос олж байгаа бас. Олон хүн тос олсон. Тэр энэ дээр яг тийм нэг үг байдгийн шүү дээ. Амжилт гэдэг болвол те. Амжилт гэдэг зүйл бол чи хэр их мөнгө ол гэдэг тухай биш нөгөө англи дээр нь л уншижсэн л та энэ үгийг. Амжилт гэдэг бол чи хичнээн хүний амьдралд өөрчлөлт хийж чадах вэ? Өөрчлөлт оруулж чадаж байгаагаас чиний амжилтыг дүгнэнэ гэж байдаг тий. Тэгэхээр яг зөвхөн мөнгөний тухай бодох биш тий. Би яаж хүнд оо жаахан ч гэсэн тус болж болох вэ? Би яаж энэ хүний амьдрал жоохон ч гэсэн эргээр нөлөөлж чадах вэ гэдэг талаас нь л харах юм л да. Зүрх сэтгэлээ нээх хэрэгтэй юм шүү дээ. Зарим хүмүүс чинь нэг юм хаалттай байгаад байж тээ. Яа, би л одоо ингээл тээ намайг л ингэх гээд байсан гэдэг юм. Жохон нэг юм. Яг нөгөө бол. Одоо жохон нээж өгсөн. Яг тий нөгөө нэг оноо бас их төрүн ярьжсэн шүү дээ. Ингээл нөгөө хүн өөртөө жохон ингээл айлттай айгаад бас өөртөө итгэх ихтгэл жохон ингээд байхгүй үе бас хүмүүс байдаг. Тим зүйл битгий байгаасаа гэдэг яг л тэр л ахгүй юу. Өөртөө итгээд чинь тэр одоо хүмүүлийн зүйл гэхээр заавал нэг амар том юм бодохгүйгээр гар хоосон байсан ч гэсэн ингээм хамт нийлээ сайхан сэтгэлтэй хүмүүстэй нийлчих юм бол хамтдаа юм хийж чадах учраас тийм тэгэхээр чадна гэдэг нөгөө анх бас ярьсан нөгөө чадахгүй гэдэг зүйлийг тархинасаа шууд авч хаяал ерөөсө хизээч хинт читгий чадахгүй гэж хэлж магадгүй орой гарын бүжиглийн шоудыг гэсэн чадахгүй гэдэг үг хэрэглэхийн оронд би хүсэхгүй байна би тэг өглөө ирт одоо төлөвсөн зүйл байгаа учраас би хүсэхгүй байна гэдэг хариуг өгвөл тэрний оронд чадахгүй гэдэг үгийг амьдралаасаа бүр авч хаяад хоёр өөр гой тайлбарчилж байгаа хөх тэг яг ингээд би хүсэхгүй байна гэдэснээс чадахгүй гэнгүүт Брайан шууд ингээд хүмүүстэй би яг ингээд ага дрим зүр ингээд яг гоёар хэлвэл тэр хүмүүсээс өөртөө бодлонготой өөрө гарахаа болох юм уу тэг тийггүй чадахгүй гэхээр айгүй нэг нөгөө delivery хийж байгаа нөгөө нэг тэгээд хүлээж авч байгаа хүн ингээд аа бата чадахгүй юм уу тэг гэхгүй бата тий надад мөрөөдөл байгаа би мөрөөдөл маргааш өглөө би мөрөөдлийнхөө төлөө нэг жижигхэн жим хийнэ гэхдээ босох хэвээр гэх юм бол нөгөө хүн ч гэсэн миний мөрөөдөл юу вэ гэдээ бас нэг юм ямар нэгэн байдлаар нэг одоо нөгөө нэг бас юм бодгол авах л та тий нэг сумаар хоёр туулаа буудна гэдэг шүү дээ тий тэр шиг тий давхар бас нэгэндээ бас зөвлөгөө өгөх юм л та yeah guys so тий одоо дэжгэнэ тий 19 одоо дуусах гэж тий манай залуучууд бүгдээрээ бас энэ онд тавьсан зорилгоо гүйцэлдүүлээрэ тэ гүйцэлдүүлээ явж байгаа ах миний хлаа одоо ер нь бас нэлээд бас дажгүй одоо өөрийнхөө хувьд бол дажгүй амьдралтаа бас хөрхөө өөрчлөлтүүд хийгээд байгаа манай битгий сонсыг сонсдог залуучууд бол бас мэдж байгаа ах одоо чанга иргэд би нэг юм чаленж явуулж байгаа тэр нь одоо яг энэ 10 сарын 7-нд буюу одоо нөгөөдөр юм уу яг эрт хоног нь болох гэж байгаа тэгээд ингээд яг 90 хоног ямар ч алкоголгүй сахаргүй тэгээд юм цагаан гурил идэхгүй өдөр болгон дасгал хийх гэсэн. Гэхдээ яг тийм байгаагүй, яг перфект бол байгаагүй. Сая бас төрсөн өдөр юм өдөр болоод бас жоохон
юу тэгээ энд ирээд бас жоохон фаст фуд идсэн. Тэгтээ яг нэг юунд бол орсон байгаа гоё хөвшилд орсон байгаа. Тэгээд маа залуучууд бас тэ би бэлтэр одоо юу гэдгийг хийж байгаа юм харилцаануу тэ найз нөхөд төрөл ажлын одоо хамтрагч нар энэ бүх хүмүүсээ бас гоё одоо энэ жил улам ингээд гоё next level-д гаргаа тэ өөрийгөө next level-д гаргаад бас 19 оныг амжилттай дуусгаарэ гэж бас. Тэгээ 20 он маш олон төлөвлөгөөтэй амжилттай эхлүүлж хаалга нэгэрэг тэ. Тэг бидний жил ирэх гээд штэ тэ. Аха. Яг би бас төгсгөлөө гэж хэлчихтэй. Ингээд ээжлэд явж байгаа. Мөн одоо хамгийн сүүлд Yeah. Гуулгаад ороод ирлээ. Тэгэхээр нөгөө нэг яг он дуусж байгаа шинэ он эхэлж байгаа гэдэг дээр ярьж байгаа юм чи. Би саяхан бас яг 7 хоног одоо 20 хоногийн өмнө юм байна. Дэлхийн эмэгтэйчүүдийн уулзалт гэж жилд нэг удаа Америкийн нэгэн улсад болдог энэ арга хэмжээнд оролцох юм сайхан боломж олдоод тэгээд Монгол улсаас ингээд оролцсон. Тэгээд яг тэрэн дээр хэлсэн маш том одоо авууштай зүйлсийн нэг нь юу байсан бэ гэхээр хэрвээ өөрийгөө амжилттайгаар харж байгаа бол хэрвээ өөрийгөө ирээдүйд дэлхийн лидерүүдийн нэг болно гэж төсөөлж байгаа бол хүн нэг 7 хоног, нэг сар, нэг жил гэж харах биш. Long term өөрө дандаа тийм мөрөдөлтөй байх хэрэгтэй гэж байгаа байхгүй. Тэгэхээр би бол яг тэрийг сонсоод нэрэл тийм шүү. Яг миний хувьд баг бахаас ээж аваар эмгтэй хүн жоох ингээд жижиг деталь болгонд анхаарад байдаг тал байдгийн шүү. Тийм болохоор миний охин эрэгтэй хүний дайтай ядаж миний охин 5 жилийн дараа би тэгчинтэй 10 жилийн дараа би тэгэндээ гэдэг бодолтой байгараа гэж намайг өсгсөн болохоор яг тэр бас надад ойрхон буусан. Тэгэхээр залуучууд та хэлэхэд чи байхгүй болсон байсан ч гэсэн чиний хүүхэд үлтгэд бид энэ яах вүлээ гэдэг тэр зүйлсийн тухай те бүр за бүр баг 10 жилийн дараа би яг тийм юмд хүрэн шүү гэж төлөвлөөд тэгээд тэрнийхээ дотор жил жилээр нь тэгээд сар сараар нь болол те тэгээд хичээгээрэл гэж зөвлөх байна. Том те таасан дээр буулгах хэрэгтэй те шүү дээ. Зүгээр паг гэл 10 жилийн дараа тийм болцсон байна гэж. Тэгэхгүй толгойн дотор ингээд янз бүрийн аа сонирхолтой ер нь билд нь шүү. Надад бас зөндөө тийм өөрчлөлтүүд байгаа л да ингээд би анх тийм байхад тийгэн тэг. Би тэгтээ баг ахтай ер нь бас боддог гэсэн яг одоо ингээд нобо те. Энэ нобо шиг л ах болохыг боддог гэсэн. Тэг ямар нэгэн байдлаар энэ хэмжээндээ үрцэн тэр вижилээ санаж байгаа болохоор тэгээд би бас өөртөө айгүй тийм баяртай байдаг. Өөрийнхөө эхний бодож исэн левел ингээд юмдаа хүрээл тэгээд баг ахтай төсөөлжсэн ингээл дандаа би айл болох зургаар ч юм уу юмар ингээд өөртөө remind хийх гэж сануулах гад өрөөндөө ч юм уу энэ тийм тавьчихдаг л да. Тэгээ баян ингээд хажуугаар зурж явах төрөлтэй ингээд орж идэг яг ингээд. Юу байдаг вэ яг тэр зург нь? Одоо зург уу? Тий. Нууц шүү дээ. Нууц аа. Чи дараа нь маад ирж байгаад шууд камерт орж бичих. Тэгээ юу дээр юу өчтөр төгсөгийнд бас ороход те ма одоо Монгол улсын гавь тамирчин төгс сагт гэртэн ороход бол ингээ Алигийн зураг гэж Мухаммед Алигийн те эхний раунд эхний цохилт гэсэн билүү те эхний минутанд нокаут хийсэн яг тэр зураг нь тэгэл ингээ тиймэрхүү юм бас харахаар ингээ нэг тийм яаж ч үлээвэл нэ хүн бас инспайр хийж аваад тэндээс аваа тэгээ яг хажуу талын төгсөгийн нөө Вегасын тулааныг айгуу гоёор зураг өгсөн байсан тэрийг бас харс те өөртөө ер нь тэр нэг амжилтуудаа юу нэ сануулж авах хэрэгтэй юм шиг байна те бас нэрээ би бас нэрэл Крис Брауныг те тэр юмнуудыг нөгөө даалт хийх биш те ил байдал ингээ өөртөө баян сануулж авах юм хүн хүний нөгөө тий яг тэр нөгөө тэрийг ингээ сануулах юу н өөр байгаа даа байхгүй юу батагийн хувьд бол баян ингээ харах те нобоч гэсэн тийм юм биш те ер нь бол харж иж ингээ яадаг миний хувьд би болохоор ерөөхдөө төлөвлөдөг бас ярддаг ойр юм уус те би ийм юм хийх гэж байгаа ярьцсан болохоор би тэрийг айгүй ярддаг учраас тэрний хараас ингээ хөцөлдөөл байдаг өөрөө хариуцлага нэмэж байдаг. Би хийчих юм би ярьсан юм чинь би тэрэндээ заавал хүрэх хэрэгтэй. Би ярьсандаа заавал хүрнэ. Хүрч чадахгүй бол бас хэцүү шүү дээ тий. Тэгээд яг энэ айгүй сайн аа. Монголд ирэхин өмнө би Монгол ичтэй телевиз дээр нэг эмгтээчүүдийн нэвтрүүлэх өргөдөж орохгүй юу? Тэгээд надаас зориг яг хамгийн төгсгөлд нь бас яг тэгж асуусан юм. За ингээд ер нь цаашдын төлөвлөгөө зорилгоос хаваалцаач хамгийн сүүлийн асуулт нь тий. Гэсэн би тэр үедээ өөрийн мэдлэгөө ингээд ярьж байгаа. Яг нарийн юм яриад яг хөөхтэй би ингээд цааш та дэлхийд
Монгол гэдэг улсынхаа нэрийг жоохон ч гэсэн гаргахынсэн гэж би мөрөөддгөө. Гэхдээ би түүнийг хийж чаднаа гэж хэлээл энийгээ дууссан байдаг аахгүй. Тэг яг нодлон яг мессеж USA гэдэг тэмцээнд ороод яг хөө тэнд бол би үзэгслэн гоо гэдэг зүйлийг зөвхөн гадна талаас харагдах биш. Энэ бол эзэмшсэн боловсрол хийж бүтээж байгаа зүйл. Бусдын төлөө гэсэн сэтгэл байдгийн шүү. Гоо үзэгслэн дотроос гардаг энэ тархинд байдаг тий. Өөрийгөө юу гэж бодож байгаагаас байдаг гэдгийг харуулах гэж орсон. Тэгээ үнэхээр бас амжилттай сайхан орсон. Тэгээ яг их дэлхийн элч төлөөлөгч мисс гэдэг ийм тайтлтай титэм зүгээр ингээд зогсохтой би өөр үе би тэгээ тэрний ха яг дараа нь тэр нөгөө ээжтэй Монголын нэвтрүүлгээ дахиж нэг хардаг байхгүй санаандгүйгээр тэгээд хүй би ийм юм ярьсан байсан чи нэрээ би өөрөө мэдлэхгүйгээр нөгөө Монгол улсын гэдэг нэрийг бас ингээд гаргацсан байгаа байхгүй жоохон ч гэсэн тий. Тэгэхэр чин хүн одоо зурдаг бол зургаараа тэр төлөвлөгөөгөө зур. Эсвэл одоо бичиж чийж цаавал сандаг бол бичээд тий. Одоо манай яг тэр зураг гэдэснээс манай нэг найз бас байдаг байхгүй. Гэр бүлэрээ ингээм амар гоё байгаа зураг зураад их нэртэй олцсон хайртай охинтойгоо хүүхдүүдтэй байгаа зурга зураа хадгалсан байсан чинь байр маяг байж байгаад байртай ингээ айгуу гоё хавс маустай байгаагаар ингээд зураад хадгалсан байсан чинь нөгөөх нь 3 жилийн дараа ингээ бийлцсэн. Хайртай амьтдаа нэхнэр нь олцсон, хүүхдтэй олцсон, гоё хаустай олцсон, ээжтэйгээ хамт ингээ амар гоё аз жаргалтай амьдарч байгаа хөх. Тэгэхээр яаж одоо хүн болгоны нөгөө төрөл нь өөр юм чи? Ярьдаг бол яр, зурдаг бол зур, бичдэг бол бич. Тэгээд бүр өөрийнхөө тэр 5, 10, 20, 40, 50 жилийн дараагийнхаа том зураглалаар ингээ хараарэ гэж. Том мөрөөд өрөө гэд. Би бага багт ингээ Зексийн одоо юутэй юм аяган дуудаг гэсэн л тай. Жижиг гонгос тавьсан би Америкт очино гээд би Америкийг зүгээр Лос Анжелесээр төсөөлдөг гэсэн яг сайн мэдхгүй тэр үед ингээд юм те телевиз ч юм уу медиа хөгжөөгүй тэгэл Америк ингээд би Лос Анжелесээр энэ Холливуд гэдэг юмар төсөөлөл Коби Брайантаас ер нь миний Америк ихсэн баг илүү одоо орж гисэн яа гэдэг баахт аявыг сакс тоглолт гэсэн сургуультай сакс тоглолоо ангидаа тэгж явахдаа ингээд яг их саксыг дагаж тийм бас соёл руу орж ихсэн нөгөө судлаад ирэнгүүт Коби Брайант дуртай болоод ирэнгүүт Лейкерсгээ баг тоглолтыг Лейкерс нь Лос Анжелесийн баг гээд тэгээд би айганд нууж Америк яваад энэ Холливуудын сургууль би жүжигчин болно гээд яг тиймэрхүү ингээд тэр бичвэл тэ хараад ингээд баг багаар тэр нэг чинь нөгөө гэрте байгаа зургийг асуужсэн шиг тэгээд нөгөө цаг нь болохоор яг тийм цаг нь болохоор яг ингээд ер нь альва юм цаг ордог тэгээд цаг нь болоод тэр бүхэн яг биелд боломжтой тэгээд миний таа найз гэсэн магадгүй зарим үнийх нэг 10 жилийн хугацаатай байх саний гэр бүл бол 3 жилийн дотор тэр 3 жилийн өмнө гаргаж исэн зураг тэ ийм гоё гэр бүлтэй болоод ийм гоё хаус ийм гоё байранд амьдрна гэжсэн тэр бүхэн биелсэн ингээд зөндөө олон нотлохоо байгаа болохоор бүхэнд бас боломжтой гэдэг залуучууд маань айгүй гоёор ойлгох хэрэгтэй тэ өөртөө хурцлаад тэг юм болгон цаг хугацаатай гэсэн одоо тэр их гоё санагдлаа. Заримдаа бид нэр бусдын амжилтыг хараад өөрийнхөө амжилтыг хурцсах гад байдаг. Тэгээсвэл биэл болохгүй, биэл чадахгүй байнгээ болохгүй зүйлээ төвлөрөөд гэхдээ ингээ эргээд харах үед бидний тухайн үед туулсан зовлон болгон тухайн үед хэцүү боловч эргээд харахад дахиад нэг дараагийн шатанд гарч идэг учраас бид нар яг тэр ямар нэгэн асуудалтай тэр улирал дотроо байгаа бол асуудалтай байсан ч гэсэн түүнийгээ даваад гарах хүчтэй. Тэгээд угаасаа л амьдрал гэдэг чинь даваа шүү дээ. Нэг даваад авлаа ард нь дахиад тэрнээс том даваа байж идэг болохоор бид нар бусдын амжилтыг өөрийнхөө амжилттай харьцуулах биш. Яг өөрөө өөрийнхөө яг энэ байгаа нөхцөл байдлаа талархалтайгаар за тэгээд мэдээж одоо ингээл бид нарыг ингээл ярьж байгаа юм ингээл базаад харахад ялтчгүй бид нар тууштай байх хэрэгтэй байгаа. Тэгээ бид нар бас бусдад өгч чаддаг тийм үн цэнийг өгч чаддаг бид нар ганцхан өөрөө болоод байдаг биш бусдад бас үн цэнийг өгч чаддаг бусдынхаа төлөө бас хийж чадах юмаа хийдэг тийм бахархтаагаан тэгээд passion sweet spot гэж ярьдаг штэ хүмүүс одоо яг бүх юм нь тохирцсон түрүүн цацаа хэлсэн амжилт гэдэг бол зөвхөн мөнгөтэй байх биш байгаа тоххой те ер нь хүн ямар үед аз жаргалтай байдаг вэ гэхээр бүх юм баланстай байхад л аз жаргалтай байдаг. Тэгэхээр балансыг л яг барих хэрэгтэй юм шиг надад санагддгийн. Тэгээд яг ингээд би бас битгий сонсыг ингээ харахад залуучууд их үзээд байдаг те одоо Gen Z залуучууд. Тэгэхээр би зүгээр энэ дээр нэг зүйлийг нэг одоо хэлмээр санагдсан зүйл юу байсан бэ гэхээр миний яг ингээд Hollywood-ийн ингээд тоонд чанагдаад ингээ явах үед надад нэг зүйл маш их гүн тусаж байгаа. Ялангуяа одоо жишээлбэл ийм медиа индастри, ийм одоо entertainment industry руу орох гэж байгаа бүжигчч байдгиймүү.
жүжигчд ч гэдэг юм уу те энэ залуучуудаа зүгээр миний одоо ингээ дотор нь 5 жил байгаад одоо 6 жил болох ч байгаа хүний зүгөөс зөвлөх зүйл юу вэ гэхээр бид нар амар сахлах баттай байх хэвээр бид нар өөрийнхөө хинбэ гэдгийг мэдээ за тэгээ бас юун тим гэж хэлэх үү юун дүгүү гэж хэлэх үү ямар нэгэн инфлюенс гэж аявих байдаг Америкт хар тамхинаас эхлүүлээл те ян зүрийн иймэрхүү асуудал бид нар орохгүй бид нар тим зүйл дүгүү гэж хэлээ тэндээс цухтаадаг тим одоо хүүхний тэр зан чанарыг бас батцуулгасан байхгүй бол бусад хүмүүстэй блендинг хийх гээд хинт тент нэг хідэн залуучууд одоо хар тамхис ороод зогсож хагаад тент таалагдахын тулд тэр зүйлийг хийж бид нар маш их алддаг юм шиг санагддаг. Тэгээ ялангуяа одоо entertainment industry гэдэг бол ерөөсөө одоо нөгөө Мойерийн сүсний хот гэж ярддаг штэ. Чөтгөр явах үйлсэн дээ. Унахад маш амархан. Тэгэхээр яг тэр зүйлд бид нар ухамсартай байж бид нар тэр зүйл юунд тим гэж хэлэх үү юунд үгүй гэж хэлэх үү заримдаа бид нар бол найз нөхдөд ярьж штэ тий. Найз нөхдөд бид нар сонгож болж байна. Гэтэ бид нар заримдаа ажиллаж байгаа мэрэгжилч гэдэг юм уу эсвэл бид нар хамтарч байгаа хүмүүсээ бас сонгоход хэцүү байгаад байдаг. Ингээд миний хувьд бас нэлээд олон тийм асуудлуудаас болоод өөрийнхөө яг миний хувьд надад нэг value гэж байгаа шүү дээ. Үнс энэ надад нэг тийм хил хязгаар гэж үзүүл байгаа. Тэгэхээр яг тэр зүйлдээ бид нар бат зогсдог байх хэвээр. Тэгээ би нөгөө үнс энэ одоо нөгөө өөрийнхөө чадварыг мэддэг байгаарэ гэж хэлээд байсан маань ямар учиртай вэ гэхээр би гэдэг хүн, оноо гэдэг хүн өөрийнхөө чадварыг мэдж байгаа бол би өөрийнхөө мэдлэгийг мэдж байгаа бол би өөрөө хин бэ гэдгээ мэдж байгаа бол хин нэг нь таалагдах гэж тэр зүйлийг хийх шаардлагагүй л байгаа байхгүй юу. Тэгэхээр тэрийг би бас сануулж хэлмээр байна. Одоо ингээл мэдхгүйгээс болоод орж ирэл өө энэ зүйлийг одоо weed ч гэдэг юм уу ямар нэгэн мансуурах бодсыг те өө хэрэглээд үзчих. Тэгээ зүгээр л үзчих гэдэг те. Үзчих гэдэг зүйлээс л үргэлжлүүлэх тэр нэг ихтэл гарч ирдэг учраас боломжтой бол цухтааж яваарай л гэж залуучуудаа захимаар байна. Тэгээд мэдээж хөдөлмөр маш чухал. Бүх зүйл угаасаа хөдөлмөртэй л ирж байгаа учраас залуучуудаа хөдөлмөрлөөр заримдаа ингээд бид нар амар их юм хүсээд байгаа мөртлөө хийж өгдөггүй те. Түрүүн ингээл босоод ямар ч үлээс өглөө босоод хүртэл хийх төлөвлөгөөтэй зоригтой байгаад зоригтой амьдраад баг багаар явж итэл тэгээд тэр том зураг өөрөө амьдрал дээр биелээ олж идэг юм шиг байна. Тэрнээс шүү өглөө босоод нөгөө хэлдгээр бата комедиан болоод би мейкап артист балаагүй эн чин процесс байгаад байгаа байхгүй. За ордог тий. Сахлах бат. Тэр бол аюулгүй. Сахлах баттай хөдөлмөрлөөрэй гэдэг яг поинтыг би оныг юунаас харлаа л да. Мэдээж бид нар аюулгүй их гой хөдөлмөрлж байгаа сахлах батгүй бол жишээ нь одоо тамирчид байна тий. Тамирчид ингээл болохгүй юм хэрэглэхэд одоо жишээ нь аюулгүй дэлхийн зах зээлд аюулгүй өргөн яригдж байгаа юм л драг тий. Драг хэрэглэхэд бүх тэр 3 сар жилийн хөдөлмөр байхсан туршийн хөдөлмөр ер нь байхгүй болж байна. Хөдөлмөрлөхийн хажуугаар хөдөлмөр дээрээ сахилах баттай байвал айгүй үр дүн чин бөгөөд айгүй үр дүн айгүй сайтай гарна гэсэн үг шүү дээ. Тий, сахилах баттай байхын тулд бас ингэж нөгөө нэг юу эцсийн тэр нөгөө үр дүнгээ маш сайн тодорхой байлгах юм бол тий тэрнээсээ хазахгүй л явах байх тий ойлгомжтой тий гэр байх юм бол одоо би яг явж байгаа зүгтээ байхгүй би одоо яг энэ зүг рүү явж байгаа гэдгийг л харахгүй бол цэгтэй байх хэрэгтэй шүү дээ ингээд тэр цэг энэ хавруул явж байгаа даа гэвэл бас айгүй сонин тий хугацаа алдан нэгдүгээр хоёрдугаар гэвэл айгүй тийм тодорхой бус байна тэнгуй чи яг ингээд ойлгоцсон зам руугаа явж байгаа бол тэр ингээд замаасаа гарсан ч гэсэн буцаад нөгөө зүгөө олоход амар байгаа байхгүй тэгэхгүй ийшээ гарснаа шин зүг болоод ийшээ ингээд яваад тэгвэл тэр чин тэгээ сатарна тий сатарна хугацаа алдан тэн зүгэ мартагдана. Окей, тэгээд манай залуус бас те энэ ярианаас гоё зүйл авааштай бас гоё юунууд авсан бах гэж бодож байна. Санаанууд те өөртөө амьдрал чууд хэрэгжүүлээд тэгээд бүгдэрэг гоё өөртөө хөгжүүлцгээгээрээ тэгээд оно цацаа хоёртаа бас цаг гаргаж ирсэнд баярлаа те нобада бас баярлаа. Энэ бүх одоо юг одоо энэ байршил тэгээд одоо энэ бүх подкаст хийх нөхцөлийг бас бүрдүүлж өгсөн байгаа. Тийм тэгээд хамтдаа гээд ингээ гоё ярилцаад сухал сайхан байв. Бас батаач гэсэн мундаг бас тэгээд Монголоос ирсэн яг подкастын чи хийж идэг тийм. Аялангаа ажиллаж шít бас тийм. Ингээд амраангаа гэхдээ хизээч ингээд бүх цаг мөчийг бас үр бүтээлтэй өнгөрөөж байгаа. Тэр чинь мундаг авах ганц амарлаа гинт бүх юмыг орхих. Ингээд бүх юм бас давхар явж идэг. Бас тэгээд хичээж байгаа. Хичээж байгаа мундаг бас батаагаас зөндөө үлгэр дүүрэл авах. Сайн чанарууд маш их байгаа. Баярлаа. Тийм би бас тэгээд одоо ингээ UB comedy-ийг би бас үздэг. Тэгээд яг батаг ирсэн гэд над руу холбогдсон бас мэдээж гоё үр зөв эрэг нөлөө үзүүлж байгаа энэ залуусын подкастт ороод бас би бас ингээ нэг их телевизийн нэвтрүүлэгч гэдэг юм уу иймэрхүү юмд ордоггүй учраас бас дэмжий гэж бодсон. Бид нар уусаад бүгдээрээ би бинийгээ дэмжиж ижил.
нэг цул болох учраас чадах чадах юмараа дэмжээ те бас гоё хуваалцаад ингэж бас хаа хэвс нэрээ Монголоос ирчээд бид хэдийг уурж оролцуулаад тэгээ те бүр өглөө 6-аас хэлсэн шүү дээ гал малаа асаагаад тулг тойрсон подкаст те оногийн тэр мөн чанар айгүй гоё байдаг би бас битээр таньдгүй байхдаа анх уулзсан бас ингэж ажлын дагуу уулзсан те ингэж би шорт фильм хийжсэндээ мейкап артист хэрэг ингэж тухайн үед хэрэг болоод ингэж яхахтаа би ингэж хүмүүс хайцснаа гинт бодсон бохон ингэ оноо ингэж би ингээд сошиал медиагаас оног мэдээл анх тэгээ яасан чи манай хэд маань найзууд гээд бид нэр бас хоорондоо найзууд тэгээ би оноос ингээд асууга те ингээд скежл чи ямар хувэ найз нь ийм прожект дээр ийм хийд юм ба би ингээд киноны сургууль сурч байгаа одоо төгсөх болох ч байгаа ингээд ямар чухал прожект дээр ажиллаж байгаа ингээд чиний скежл таарч байгаа бол найзтай гоё юм спорт те дэмжлэг үзүүлэх үү ингээд хамтрах үү гэдгсэн оно айгүй гоёор хүлээж аваа тэгээд манай сетэн дээр зөвхөн хоёр хүн монгол хүн байсан тэр нь битээр байсан тэгээд надад амар гоё илгэнсэг байсан pay off дээр те Оо зү зү. Нөгөө нөгөө payoff явсаар л тэ үргэлжлээд. Тэгээ high hand гэж шиг юм тийм. Тэр киноны тэр оно битээр ажиллаа. Дараа нь тэр нөгөө би сая ярьсан. Нөгөө music video хийсэн шүү дээ. Тэр маань бас ингээд Монголдас айгүй олон хүмүүс айгүй гой хүлээж аваад сонсож байгаа дуу болсон багхгүй. Тэгээд бата мэдчихэж байгаа хэрэг. Тийм. Окей, тэгээд баярлалаа залуусаа тэ. Та бүхэнд бас амжилт хүсье. Тэ манай оногийн YouTube channel нь оно оюун жаргал. Оно оюун жаргал. Тэ ноба Нобогийн YouTube channel on the way. On the way. I am Noba Instagram дээр байгаа маа. Цацаа бол бас channelтай. Тийм, цацралт алай жаргал гэд нэр дээр байгаа. Тийм, тэгээд урьж оролцуулсан маш их баярлалаа. Тэр залуучууд та хүсэл мөрөөдлөө айхгүйгээр зөвхөн Монголын 3 сая биш дэлхийн 7.5 тэрбум хүмүүсийн дунд өөрийгөө манлайлж байгаагаар төсөөлөд хүчтэй зоригтой байгаараа гэж хэлмээрэн тэгээд баярлалаа. Yeah. Битгий сонс.